За сайн байцгаана уу Төвшөгийн подкаст эхэлж байна. За Төвшөгийн подкаст ирчүүд ийхүү ярьсан байдгийн гэдэг одоо гайхалтай подкастаа хийхэд бэлэн болоод байна. За тэгээ ирчүүд ийхүү ярьсан байдгийн подкастэнд маань Америк нэгдсэн улсаас очроо, Австрали улсаас Төвшин Баяр, за Монгол улсаас бас Төвшин Баяр оролцдог юм аа. За тэгээ анх удаага сонсож байгаа хүнд одоо welcome to гэж хэлмээр байна. За тэгээд хамгийн сүүл үеийн сонь сайхнаас одоо тавчхан тавчхан яриад эхлэе гэж бодож байна. За сүүл үеийн сонин за Америк дэлхийн номер 1 боллоо. Америк бүх юмараа номер 1 юм байна гэдэг батал чадлаа. Үнэхээр чадлаа нэрээ. Тэрийг одоо бүр давуулан биелүүлнэ гэмээр 140 мянган бараг хүрцэн үе яцд одоо мэдхгүй харахаас дург өрөдөх юм тэр. Тэгнэтер. Тэг, Америк бол номер 1 гоо чадлаа. Хоёрдугаар гэх юм бол сайн өнгөрсөн подкастаас ахуулаад хэлсэн. Тэг, тасралтгүй 6 өдөр гүгээд нэг 45 км хавцаа гүйснө байсан байхгүй өвдгэн чагтаа гимтэлч хаяад. Яа. Одоо бүр алхаж чадахгүй болчиход байж байна. Буруу гүйлээ. Ай ай ай. Тэгээ ачаал их хитрхий их өгөө. Тэгээ одоо бүр алхаж чадахгүй. Өдгөө нугалчихдаггүй. Тийм их өрхөө сонио ачантаа сууж ин да. Ёмиг гой балансын тааруулд арай л хитрүүлчихэ. Харин амьдралын давсыг гой тааруулдаа анда. Аа ингээд тийм ээ. Харин тийм ээ нэрээ. Хэрэг яах вэ? Би ч удаа зүгээр ингээд алаад байгаа. Би ч бас 4 сар бэлтгэл хийцэн, бие тамир хичээлцэн болохоор яг бартчихгүй би хөнгөн байгаа. Тэгэл лугаас л ядаадах юм байсан ингээд өдөр болгон бараг 10 км гүгээд гэсэн чинь яг үсээ би чинь тэгээ дийлдэггүй юм байна. За манай төвшөө бол чиг баласыг тааруулж байгаас тэр сониалт дээр бол гоё байл шв нэ. Ийст хараа л агаа шв шв. Ийст хараа л агаа шв. Тэр чи одоо тэгээ кантинд арал ядчих та одоо зүгээр шв. Баяр нэг тийм болоо тэгээ жоохон сонисаа. Энэгээр гэвэл нам тайвал дуу одоо карантины 2 дахь 7 хоног эхэлж чинь. Карантин 4 сарын 14 билүү 16 хүртэлхээ сонгогдчих шиг байна. Оо за. Өвчлөлийн тоо нэмэгдээд, нас барж байгаа хүмүүс нэмэгдээд, тэгэл би чи өглөө 8 цагаас 15 цагаас 2 мэдээ явдаг байхгүй. За. Аа тэгээд тэр гэрте мэдээг маш цаа үдэж гэрхэн дайгуусаа хэлж өгч байгаад ихнэртэй дагнуулаад одоо тэгээд мэдээгээ жоохон бага удаж байгаа. Юм л бол корона гэдэг их ингээд тэгин бас баланс хэтрүүлсэн байж тээ. Тэгсэн багт. Мэдээ олгоны телевизээр ярьж байгаа шиг яриад байгаа тэгээ зайгүй л тэгдэм байх. Ер нь энэ амьдралын балансыг хамгийн их тааруулж чаддаг улсууд чинь эхнэрүүд юм байж тээ юм бодоод хэсэн чи. Аа хэцүү үедээ хэцүү шүү дөгч. Аа тэд нар чи бас цаа татан баланс тааруулж балансгүй үедээ бас л хэцүү шүү дээ. За. Яг тэгээд аль аль нь айтайхан байгаад ивэл болно до тийм их болно. За, миний хувьд сониноос гэх юм бол дөлгөөний үлтер Твиттерийн ертөнцид орж ирсэн. За. За, тэгээд шал өөр ертөнц байдаг юм байна. Сая л өнөөдөр л орж ин л тоо тэгээд одоо дөлгөөнийгийн Твиттер, Төвшөөгийн Твиттер хоёрыг одоо фоллоу хийгээрээ. Битэр ч бас яг хин хэнийг фоллоу хийхээ өөртөө бас ингээл харж байгаа л фоллоу хийж байгаа. Тэгээд манай үн чи шууд ороод шууд стресстэй л тэгэл дайтал ихэлсэн. Тэгээд ер нь сонирхолтой юм бай. Тэгээд миний Twitter бол нөгөө юу Twitter дээр нөгөө Төвшин Баяраа гэд бичгээр гараад ирж байгаа нэг сайхан хар хувцастай ярзаат л инээсэн залуу байгаа. Тэгээд манийга дагаараа гэж хэлмээр байна. Окей. Одоо Твиттерт орж ир ядхгүй бол одоо цаг нь ирсэн юм шиг байна. Аа тэр арай болов шүү. Аа юу ч гэсэн бич. Чи байгаа л. Би байгаа гэхдээ ёстой хэрэглэв. Бараг нэгээгөө хоёр ч болчих. Аа чи Монголд ирэхээр яа харахгүй хэрэглэх ёстой мэй гэдэг мэднэ хөө. Гадаад бол хэрэггүйсэн. Гадаад тахад хэрэггүйсэн шүү дээ. Бас тэр шиг хэрэггүй юм байхгүйсэн шүү дээ. Тий. Байхгүй шүү дээ. Одоо ч гэсэн. Тий. Гэхдээ яг хоо битэр яг хоо хийдэг юм а хийнэ. Тэгээд
Twitter дээр битүүр байхгүйсэн ч битүүрийн талаар бас нэлээ их жиргээчд бас жиргсэн байдгийн байна аа бас үзлээ харлаа уншлаа. Тэгээ юу ч мэдэхгүй жих юм ярьдгийн байна. Бүгдд нь хариу өгнө ёст. Хоёр талаас нь үзэж тарнаа. Ширүү орж байгаа юм байна да чи. Ари тэгвэл нөгөө байхгүй газар бас сайхан ярьдгийн байна. Битүүрийгч битүүрээс илүү мэддэг усуу тэнд байдаг юм шүү юм. Амар битэж авлаа. За тийм байна да. За өнгөрсөн 7 хоног бид хэд яста ширүүхэн сэдвэр хөөрхөн ярьсан, хурган ярьсан тий. Тэгээд ирчүүд бас анх удаагаа сексийн талаар бас гоё нээ нөгөө ярьсан байдгийн. Тэгээд хэрвээ энэ талаар сонсхийг хүсэх юм бол өмнөх подкастыг сонсоораа. Тэгээд тэргээр гоё гоё комментүүд юу байна? Комментиг уншъя гэдгийг хэлсэн шүү дээ бүүнүлээ тий. Оо тэглөө. Тий. За уламжилж өсөрөө. Шүү маань Facebook хин Ачраа маань юу гээ авах уу? YouTube авах уу? Би нөгөө SoundCloud дээр нэг хараад. Аа, тэрийг мартсан юм шиг. Гэрэн талаараа хийгээгүй шүү. Тий. Гэрэн талаараа хийгээгүй шүү. Тэрих буруу шүү. За, SoundCloud дээр одоо яг SoundCloud дээр Positive Mongolians гэхээр гарч ирнэ. Бидний юунууд подкастууд тэгээд ба SoundCloud дээр гэхдээ ер нь сүүлийн үед SoundCloud дээр аягүй их хүмүүс их сонсдог болж байна тийм байна уу? Тийм. SoundCloud-ийн сонсолтын тоо бас хөөрхөн бас ахиад байгаа юм билээ. Дугаар 23 биз дээ. Тийм, дугаар 23 байгаа. За харж байгаа хамгийн их лайктай гэл уншчихдээ. За. За юунаас эхлэх вэ? За өглөөч мен дараачих нь олцлоо. За чи олцсон юм чи. Олог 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 би энд харж Facebook дээр зугаасаа 27 коммент л багш байна. Тэгэд Ари Болд гэдэг хүн ар гэргээд асуудалтай хүмүүсэл буцах гээд байгаа юм шүү дээ. Түүнээс үш амьдэрч байсан бол хамаа алгаа гэсэн байна да. Энэ асуудал чи төвшөө мэн хөндөж гаргасан тий. Оо очроо. Очроо ярилаа. Тэр нөгөө буцхуу буцхгүй юу? Уу авчирч байгаа зөв үгүй юу гэсэн юм яриад байсан. За. За тийм хүний тийм санал бодол байна. За энд нэг аа за. За sorry. Аа SoundCloud дээр болохоор комент бол бичээгүй бай. Аа хүмүүс бол яг 7 хоногийн хугацаанд 7749 хүн сонссон байна. Тэгээд 7 хоногтой хуваах юм бол өдөрт нэг 1000 хэдэн сонсоод яваад исэн юм уу та тий. За. Тийм бай. За сонссон хүмүүстээ баярлалаа. Тий, SoundCloud дээр сонссон хүмүүст баярлалаа гэж. За, YouTube дээр их юм бол 25 лайктай Nemajigi гэдэг хүн байна. Их орноо голоод явсан гэж боддог хүмүүс байдаг бол тийм бишээ. Амьдралаа сайжруулах гэж л явдаг. Жишээ нь би өөрөө Германд ирээд сургууль сурж мэдлэгтэй болоод ажил хийж эндээс зээл хүртэл авч хөгшин ээжтэй байр авч өгж ээжигээ ус авч гал төлөвж ядрахгүй болгосон. Бас нэг дүүгийнхээ гэр бүлд бас байр авч өгч гэр бүлд нь нэмэр болсон. Өвлийн цагт хашаа байшинд усан давтаад амьдрах нөхцөлгүй болсон байсан. Яг энэ үед хэрвээ би гадаадд байгаагүй бол тэндээ би энэ хүнд үе тусалж чадахгүй байх байсан гэж бодож байна. Тийм гадаадд гарсан хүмүүсийг буруудах ёсгүй. Дандаа ар гэр их орондоо ямар нэгэн байдлаар байнг дэмтэс болж байдгаас биш гай болж байна гэж сонсоог юм байна гэж нэг байна. А хоёр дэх юм бол энэ миний талаа нэг битсэн байна. Энд нэг залруулаа хийгээ. Очроо байнга машин дотроос ярьж их юм аа ажиллаа яж авд гэмүү гинэ. Гүй чинь нөгөө манайч нэг өөрөө болохоор манай дунджаж байгаа энд өглөө болж байгаа. Тийм шүү дээ. Зүгээр нэрээ сонирхуулаад хэлэхэд бид гурвын чинь цагийн зүрүү чинь хол хол байдаг учраас Монголд 11 одоо шөнийн 11-ээс Америкт өглөөний 7 цагаас Европт хэдэн цагаас байдаг лээ? Одоо чи сая 4 эсвэл 5 цагаас л байж тарддаг юм да. Тий, яг ийм цагаас байдаг шүү. Бид хэд уулздаг байгаа тий? Тий. Тэгээд машин дууг нь бичүүл гоё, саунд нь гоё ордог тий бас. Тийш тий чи одоо ямар ч юу байхгүй ингээ вакуум гэж болсон. Эс нөгөө хэрнээ унтж байгаа юм нэрээ. Манай хэд үү? Тий. Ээж хүү дөлгөөнөөр унтж байгаа шүү дээ. Оо зөө. Хөөе чи буцаагүй байгаа юм уу?
Эс ботгсон ботч чадахгүй шүү дээ. Одоо нөгөө хаац уучраас. Тэ бүр бацхын төс тэ. Оо яас баларсан юм дээ. Тэг. Боцхын төс чаавс. Одоо ингээ болоод тас чи дөлгөнөө дахина бид гурч ингээ яг сэмхий сэмхийгээр ингээж явсараг өрөд ирчихсэн юм шүү. Тэг би яа нүлээд байгаа шүү. Таа гор уу нэрээ. Үнэн хэмэрт явж байгаа болсан. Тав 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 гэж. Тийм ээ. Зөв гулгаа гулгаа л явцсан юм шүү. Тийм зөв. Дардан дардан л явсан байх. За за. Одоо бид буцаа буцаа чадахгүй шүү дээ. Одоо нэрээ наа чи 5 сар гэхэр чи бас эвгүй л энэ да тий. Ард бүх юм хаацсан, Хавай хаацсан, Солонгос хилээ хаацсан. Хава өртөл дотроо Америк үжиж юугаа хаачих жоо байхгүй. Хилээ хаачих жоо байхгүй. Оруулж ирэхгүй. Бусад дотроо бол гай юм а тий. Тий, бусад дотроо бол онгоцнууд нисэж байгаа шүү дээ. Хава ганцаархнаа шууд паг гэ хаачих жоо. Хавагаас чи илэрсэн үү одоо? Хэд илэрсэн? 100 140 байлгүй. Хөө. Тэгээ. Тэгээ 7 сар тарьж чадах нь уу? Одоо баларсан юм бол. Харин 7 сар хэлсэн л өөдөө буцаах юм болж байгаа юм биш үү? Хараад одоо 14 хоног карантин байна гэвэл тэгэл асуудал хэцүүдлээ шүү дээ. 21 хоногор сонгоцсон байс тий. Одоо 21 болгоо. Карантин нэг үү? Тий. Тэгвэл тэгвэл жирийн шиг бодлаа байх болсон. Одоо очоод карантинда байчаа тэгээ карантинээсээ гараад нэг 7 хоног буцах юм ааш. Тий. А тий шүү дээ. Тэгвэл одоо танаахын ирвэл тий. Тий. Ман яг нэг сар нөгөө хэд бол яг байж болно л тоо. Аа. Тий, гэхдээ плединг касууд чинь яг юм чи. Төвшөө ихэнх плединг касууд нөгөө янз янз байгаад байгаа шүү дээ. Плед буцаахаар 40%, 30%, 50% гээд байгаа шүү дээ. Тэрнийхөө оронд шууд оноо олгоч чинь гинэ. Аа. 100% оноо олгоо тэгээ дараа нислэгтээ шилж үзэж чинь гинэ. Тэр нь бас мэдүүлжтэйл юм байна. Шууд за би мөнгөө буцааж явъя гэж плетийнхээ 50% авч яснаас 100% тэргээр нь оноо олгоод тэгээд дараа нь нисэх юмд нь аваачаад шууд тэр оноогоор хэрэгэлдэг болох юм байна. Хэрэгэлдэг болж байгаа юм байна. Тий. Тэггүй н гадаадынхын чинь бол ер нь жилийн өмнөөс ер нь тэгтүүдээр нь авцсан байдаг. Хичүүлдэг нөхдөт шүү дээ, тий. Тий. Аль хэдийн кредит карта зураа. Тэгэхээр бол зүгээр баг хүн болгон л нэг тийш нислэгтэй байгаа л хөт. Яг жил Крисмисээр идэр чинь гэр орондоо харин тэрийгээ эртний хямтан байгаа дээр навцсан байгаа нөхдөд. Тэгээ сая өнөө өглөө нэг тийм мэдээ харлаа. Аа. Яа маргааш л асууй да. Харин нэг асуусан дээр ах. Энэ одоо боо хэрүүл болж байгаа ах уу? Тэ тэр билетийн касуул маасуудаар одоо. Тэ яар. Одоо тэгэл өөр сонь сайх юу? Одоо нөхдүүд чи маск зүүж эхэлж байгаа шүү дээ. Одоо Америкт итэр чи сая хичнээн мэн маскыг явууллаа итэр гэдэг хэлсэн шүү дээ. Тэ энэ зөвхгүй л байгаа. Би бүр 100 130 олчоод ингээд зөвхгүй байхгүй байхад. Аа. Аа зөв. Тэнд бол зүүгээд бэйли мэйли хүртэл зүүсэн явуулчихлаа шүү дээ. Бэйли хүмүүс чи маск зүүсэн хүмүүс байна аа. Энэгээр одоо бас одоо ч тэгээд нөгөө нэг 60 хэдэн хүн өгцөн байлоо. Тэгэл тийм байхад чи өчнөө хүмүүс өдөрт 1000 өдөрт ч бараг 1000-аар ашиг нэмгдээд ахаж хүмүүс юу энэ маяглах одоо сүгэл явна шүү дээ. Тэгэж шүү дээ. Маск зүүхгүй бол бас оролтоо ингээд ячаад оролт моролтоо ингэж барьж марж яваад байгаа маа тэр нь одоо усалж байгаа ч юм уу ч юм уу. Одоо сэтгэлэн сайхан багтаа тийм ээ ямар ч юм энд дээр нэг юм барьцсан гэдэг. Тий. Ямар ч юмсэн гэдэг. Тий. Тэгэл нэг тиймэрхүү энд бол гэхдээ ер нь харьцангуй бас ер нь огц зүүхгүй байсныг одоо хүмүүс бол нэг амьдад тулаад ирэхээр бас зүүж л багш. Аа. Бэли мэли өмсцэн гараад явж л хэлээ. Биш тэ гарахгүй байгаа л да. Хоёр өдөртөө нэг ч юм уу гарч нэг жоох идэж уух юм авчаал тэгэл тиймэрхүү. Аа. Тэ хүүхдүүд жоох ийц байна. Карантин болсон чи гадаа нуу тулаахан болоод байдаг. Нөгөөд мань гарч чадахгүй. Гарах гэсэн чи гарч болтгүй тийм. Аа. Сэгтэгч. Арга ядаа нэг байшин машингад хойрол орж ирж штэ. За юуц нэг байшингад орч игээд. Яг чи төвшөө бүр 100 өөрөөр кандилсан байгаа юм. Бүр гайгэрс харахгүй. Австрийн төвшөө. Гөө тэ. Тэгээ уусаа тийм л байгаа юм чи. Бид нар уусаа гарах шаардлага байхгүй. Одоо ажил байхгүй. Хичээл ном байхгүй бүгд гэртэ. Тэгээ одоо мөнгө яаж байгаа. Одоо мөнгө яахчгүй штэ. Тэгэл болоо штэ гэшүү. Одоо тэгээ бүх юм зогсоо шүү дээ. Одоо энэ офшорлог орсон. Энд энэ офшорлог орсон. Одоо халтур малтур хийхээр ямар ч юм байхгүй. Ажиллаж байгаа газар байхгүй. Яа. Хүнсний дэлгүүр, аптек, банк,
Тэгээ нэг нь пост энэ дөрвөл ажиллаж байгаа. Тэгэл энтхийн нөгөө нэг аюуны хөдөлмөрийн бирж дээр чинь өдөрт 80,000 гараа хүмүүс очиж нөө ажилгүйлт бүртгүүл ажилгүйлийн мөнгө авна. За тэрийг бүртгүүлчихэл тэгэл байж энэ багшаа одоо тэр мөнгө өднэгээд. Тэр нь тэгээд гайгүй мөнгө ирэх юм уу? Таян зүрдэ нэг ажил цалингийн хэдүү байдгийг нэг 60-80% орчин байдаг юм уу? Аа за тий шүү цалингаас бодчихж байгаа юм байна те. Тий тий. Тэгээд одоо яг хөрсөн датраас нь бодчихъя. Аха энэ цалингаас нь л бодд юм боддог бахал гэж л бодоод байна шүү дээ. Би одоо тэр нэг юм над руу нэг тэр хүснэгттэй нэг сүрхий юм явуулсан байсан юм аа. Тэгээд тэндээс нь надад чухал нь хідэн дүгрэг сар давхал чухал байгаа юм чи. Тэрийг бодчихоо за за байл тэгээд. Эс мустар нэг сонцооч хөл. Бид нар бодвол төрж байгаа нийгмийн даатгал татвар мотор юм өмнө ордог байлгүй дээ гэж одоо. Маань яг нарийн сайхан яагайг болохоор мэдэхгүй л байна. За. За Монголд та бүхний эх оронд ч одоо өнгөрсөн 7 хоногаас эхлээд одоо сонгуулийн намууд маань бас мөрийнхөө хөтөлбөрөөс хурхан хурхан танилцсан гэсэн тийм. Тэгээд зүгээр энэчнээс харахад гошин шог эхэлж байгаа юм уу да гэсэн бодол надад төрсөн л дөө. Тэгээд би бол одоо бол хэрвээ сонгуул одоо хойшлно хойшлохгүй гэж яригдаад байна. Хэрвээ сонгуул болоод яг энэ мөрийн хөтөлбөрөөр одоо хэрвээ ингээ хүмүүсийг ятгаад эхлэх юм бол ятгах тусам нягтал гэдэг уриалгыг одоо бүр толтол явуулмар санагдсан. Тийм. Одоо сарын цалинг 3 сая төгрөгч болгон ч гэсэн нөгөөх нь 5 сая ч болгон ч гэсэн тэгээд одоо өмнө болохгүй юугаа хийжсэн юм болцоо байсан бол гэж хэлчихвэр санагдал тий. Тэр чинь өөрсдөө цалин гэлээ таах юм шүү. Тэгээд нэг бидний нэг ийм тэнэг мангрууд гэж бодож байгаа хүмүүст одоо санал өгөх хэрэгч байна уу даач гэж бодох шиг тэгээд наад хараал ицсэн мөрийн хөтөлбөртөө хол явал гэж хэлмээр санагдсан. Тэгээ бүгсэндээ чихээ сансарч байгаа юм биш үү? Тий. Тэгээд надад мөнгөнд үнтэй гэгээ тий. Тэгээ энийг одоо сонсож байгаа нөгөө нэг хүмүүс байх юм бол тэр жоохон бодоорой. Тэгээд нөгөө нэг цүнх яриад сугны өснүүд нь тэгээд доор бас элдв бусаар юм бичээд ах юм бол та нар зүгээр тэр хачин юмнуудтайгаа хол яваарай л гэдгийг хэлмээр санагдсан надад л. Тий. Ийм л юм болж юм тий. Зүгээр нин уу хэлий тий. Тэгээ залуучууд бол одоо та нарын нэг наад нэг юм чи итгэх болсон шүү. Тэгээд та нар арай өөр юм яриараа, өөр амьдралтай юм ярихгүй бол бид зүгээр л та нарыг зүгээр ингэж шүү гэж хэлмээр санагдсан шүү тэр. Бөөгөө тэгтээ төгшөө итгэдэг хүн байгаа болоод итэр ингэж яриад байгаа юм шүү. Гүүгүү ингэж байгаа байхгүй. Ийм балан юм аа эхлээд итгэл үнэмшилтэй юм шиг амар сервс хэлэн, сервосны хилэнгүүт л нөө тэдний чи арт ингэж мангар их ингээд нөгөө мөнгө төлдөг бичээч нар байгаа байхгүй яг гэдэг нь юмыг олон дахин хилээд байхаар нөгөө үнэмшилтэй болдог гэтэл юм л явагдаад байгаа юм шиг байна. Тэрнээс л итгэдэг хүн бай итгэх хүн байхгүй үстэй энэ ч одоо хичнээн үгүй итгэхэд болохгүйчээд байна итгүүлчээд байна. Одоо хамгийн гол нь тэр мэр доодлогийн комент нь нэг удаа боломж өгөөд үзүүл яасан энэ гэсэн комент өгч тууж явж байна. Тэр бол яалтчгүй нөгөө юуны бичээч нэр хоо хөсний бичээч. Би одоо бодоод байгаа шүү дээ. Манай Монголын одоо энэ залуучууд арайч бас тиймд итгэхгүй байлгүй дээ. Тийм ээ. Одоо миний бодлоор бол хамгийн гол залуучууд л очиж сонголтоо өгөх хэрэгтэй байна. Одоо залуучууд оролцохгүй дандаа ахмадууд оролцоор байгаа энэ төр нь бүр одорцсон тий. Энэ жил тэрнээс идэрч явах юм айгаад байгаа юм шүү. Залуучууд оролцох юм бол унгаагаа иш магадгүй гэдэг. Би бол энэ жил тий бас арай өөдөө одоо зүгээр хүн дормжилж байгаа тий. Одоо ч тэгээд хүмүүс мэддэг. Одоо энэ жил харагдан да одоо хүмүүс яг үнээр мэддэг болсон юм уу? Мэддэггүй байгаа юм уу? Гэтэл очиод бүхэн өргөнд бөөнөрөө цуглчаал төрүүлчээд аллаа л байгаа хүмүүс ч одоо бас энэ зэргийн юм ярихад болов итгэхээс яахад вэ тийм шүү дээ. Өчнөө нөрөө чигтэлтэж очиод нэг хүнийг дуурайгаал ингээл төрүүлчээ гараж ирээл мөнгөтэй олно гэл хідэн төргөний такс төлгийн төрч одоо тэгж мэгээ тэгэд байгаа юм чинь ийм хэрч яах вэ тэр могоны зураг шеэрлэнэ гэдэг чинь тэгэл тэрнээсээ долоондор олчиход байгаа байхгүй юм. Гэхдээ би тэгээд би гайхаад идэг юм. Одоо за сая чи нэг дөлгөөний өвтөрийн
зургийг тавиад нөгөө машин үгэнд ямар азтан тадруулна илэргээл нэг мөн пэйж өстө амар интернетэр явбаа. Тэгээд битэр чин хог баян онсууд болж харагдчих байгаа байхгүй. Тэгээд нэг талаараа битэр тэрийг айгүй гоё өнцгөөс харсан байхгүй. Яа харахгүй бит хоёр бол хүмүүст ингээд 7 хоног болгон маш их хүч дайны тийм амар гэр бүл юм байна. Одоо тийм 7 хоног болгон анцтай шалгаруулад хүмүүст маш их өгөөд өгдөг гэр бүл бол Монголд бол байхгүй шүү, тэ? Байхгүй шүү. Байхгүй. Тэгэхээр бит хоёрыг чадна гэж харж байгаа улсуудад одоо итгэж байгаа улсуудад маш их баярлаа. Тийм гоёор бит хоёр харагдаж чадсан байж тэ, тийм амар баян юм шиг, тэ? Тэгээд тэрний доор ингээд аз аз гээл тэнгуүтэ азын тоглолт шинжмэйвэл коммент бичээ ширлээд байгаа улсуудыг харахаар ингээд гэхдээ ингээд насжилтыг харахаар ингээд дийлийнх нь дандаа нэг тийм жоохон 10 жилийн хөвгөт настай улсууд байлээ. Өө настай хөв. Тий. Өө заа. Тий. Бас нэг машин авчих гал нэг бэлэн мөнгө авчих санаатай л тэгэл тиймэрхүү улсууд байгаа юм шиг санагдсан. Тэгээд тэр тиймэрхүү юмд итгээд байгаа хүмүүс болохоор ингээд нөгөө нэг сарын цалин 3 сая болгоно 5 сая болгоно гэж байгаа юмд итгэчих болов гэж айгаад. Ош тэр одоо пэйж тгийж хөгжүүлээд ашиг нь юу гэдэг юм? Зарын штэ. Одоо чи юунд дээр тэр чи ойлгохтой мөнгө болох уу? А болдог гэсэн. Тэр чи аюултай гэсэн шүү. Одоо жишээ нь тэр юун чин маа нэг найз бас одоо миний бас нэг таньдаг нөхөр бас яг бас ингээл нөгөө юугээр нь нэрээр нь далимдуулаад иймэрхүү тэ одоо аз мац тодруулна инээ тэрэгэд ингээд бүр нэрийн бүр ингээд одоо яг дөлгөөний үтэр шиг улаан цай ашиглаад заяа ингээд зураг хөргийн тавиад ингэсэн. Тэгэд нөгөө цагдааруу тэг би ч бас уцтаж үдсэн л тэг. Тэгсэн чинь нөгөө цагдаа тэгдэвэл энийг нөгөө кибер гимт хэрэг гэж үзэхэд айгүй хэцүү. Яагаад вэ гэхээр эн чинь өөрө хохирогч байж ийж гимт хэрэг тооцдог гинэ. Тийм. Тэнгүү чинь нөгөө яг үндэ энэ дэр өнөөдөр яг хохирогч байхгүй. А зүгээр энийг нөгөө битэрийг хохирсон үхээр яг юу гэрэ гэхээр бас нөгөө хохирлч өөрө хохирл гэж юу вэ гэхээр нэг эд хөрөнгө ч юм уу ямар нэгэн ямаар одоо тийм сэтгэл санааны хохирол гэдэг чинь нөгөө нэр хүндэд талцсан гэдэг зөрчлийн хуулиар шийдэгддэг юм байна манай Монгол улсад. Тэнгүү чинь нөгөө зөрчлийн хуулиар нэр төрд талцсан гэхээр за нэг үсрээл нэг 2 сая төгрөгөөр торгоол дуусна юм байна. Тэнгүүд нөгөө үн чинь тэгж байгаа байхгүй. Оо 2 сая төгрөгийн өгшөн чи нөгөө зөрчлийн хуулиар мэдгэчгээ тэгэхээр хэрэв намайг олох юм бол би 2 сая төгрөгөөрө торгуулчихъя гэж байгаа байхгүй. Тэгээд тэр үн чинь чамруу тэгэж бичээд байгаа юм уу? Манайд найз руу тгсэн гэсэн. Чи өгшөө мэдэгд мэдэг. 2 сая төгрөгөөр чи торгуулчи. Тэгээ би пэйж чим баг доотл нь 10 сая төгрөгөөр зарчих штэ. Тэгээ тэр нь 8 сая төгрөгийн унцтай байгаа байхгүй. Тэгээ гоё гар биш тий. Тий, тэгээд Монгол улсын хуулийн төлөөр зөрчлийн тухай хууль нь тэрийг хаалган аккаунтыг устгуулна гэдэг юм байдгүй. Зөвхөн торгоод өнгөрнө гэдэг заалт өгдөг учраас нь хуулийн цорхог л ашиглаж байгаа байхгүй. Аа. Тий. Ах трогоц. Тэр чин тэр пейж чин одоо дөлгөөний тэр ямар гэрээ юу гэрийн хосын жорчлоо тийм юм чин багы 60 хэдэн мянган лайктай явчихлаа шин. Тэгээ тэр бол тэр бол одоо энэ сонгуулийн үеэр бол нэг одоо нэг за нэг доотл нь бол нэг 5 6 сая бол хэлбэг болно гэж байгаа байхгүй. Хоёр тэр доор нь аз мод гэх комментчүүл яах вэ? Өмийг машин авчих чинь. Өөрөө өстөөсөө юу? Өөрснөө ороод бурцаа гэх байх үү? Машинэг өгөх юм байгаа үсттэй гэж бичихгүй юу гэж. Бурцаа гэдэг. Тий. Чи өгш үү яг өгнө үсттэй гэдэг үү? Тий. Манай чи эндээс нь жоохон дэмжээд өгье гэдэг. За тийм байна да. За өнөөдрийг сэлбэ хийнес эхэлэх үү? Тэг чи яа. Манай хамгийн сүүлд нь л ярэдөө тийм зөө. За окей. За. За. Дараа төвшөө яриад очираа яриа тэгээ мань ярьц. Би хайч чулууд аваадах уу гэж хэлсэн. За яах вэ лээ. За тэгшин ч яах вэ? Шудраг үзүүл үзэл та. Тэх үү. Асуудал үүсэ. За сондгоорсон шууд эхлэе. За. 1 2 3. Ой, байж да. Газар тэнгэр үү? Уга хайч чулууд дав. Хайч чулууд дав чи 3 юм байдаг үстэй. Тэгээ яг ингээд тойрчих юм шүү. А тэгэхэр болохгүй юм байна. За алга тэнгэр юм уу? Хурууч юм уу? За хурууч. За хурууч. За шууд уу за. За онлайнаар хурууцсан анхны залуучууд болох үү? За камер руугаа харуулаарай. Тий. За 1 2 3 и. Оо тааш чи арай гарсан гоо. За 1 зурчлаа. За 1 2 3 и. За. Оо хийнэ ёстой хотлаа юм байна. Тааш чи хамгийн сүүлд нь гаргаад шүү дээ.
Оо яалаа гэж яалаа яг айтлах л шүү. Зүрүүд юм уу? За ахад нэг үтчих. За за сүлч удаа 1 2 3. За 1. За Аа, яриа биш юм байна. За энэ хол. За онлайнаар буруулж болтгоо юм байна тань нэ. Йоо, за окей, болтгоо байна. За захир л эхэлчих. За би эхэлье да. За. За би зүгээр яг саяхан босон юмаас л хэлий. Өлгөнөө тэрийн Twitter-д нөгөө аккаунт нэгэд ороод үзээд нөгөө хүн битэрч хэлсэн баггүй. Та хоёр Twitter-д таа юу гэдэг Twitter байхгүй гэдгсэж. Та хоёр Twitter нэгэд тэр нөгөө search дээр нь Hosinjor гэдэг юугээр нь хайгаад үзээч гэдгсэн аахгүй. Тэгээ би тээр үзсэн чи аа тэн дээр ч яста. Яста үүмэн дэгдээсэн юм бэ? Тухай бид тэгэл яригадаад байх юм. Тэгээд дөлгөнөө мэн зарим нэг усуудад толтол нь хариу гэж зарим нэг усууд нь яг баярсан талархсан илэрхийлэл ингээл явж байна. Тэгээд за нэгч одоогийн байдлаар бид тээр ингээд харахад чинь дөлгөний төрүүн ингээд тоосон чинь YouTube дээр бид тээр 940 ширхэг контент хийсэн байдаг юм байна. Одоо өнгөрөх хугацаанд тий 940 бичлэг гэсэн үг үү? Тий, одоо апплод хийж оруулсан байл. Яг энэ Positive Mongolians гэдэг юм дээр тэгэхээр 940 ширхэг энэ контентийг үзчихээд бит өрийн талаар ямар нэгэн пост ч юм уу, ямар нэгэн бичвэл илүү одоо тэр хүн мэдээлэл авсан бичвэл дээр хаа бит өрийг бүр мэдхгүй байж мэддэг юм шиг одоо тэгж бичиж хүнтэй хуваалцаж ярилцсаж байгаа уусууд байна. Тэгэхээр 940 ширхэг бичлэгэн дээр битээр өөрсдийнхөө бас үзэл бодол, ер нь яах гэж шивэд рүү явсан, аа тэнд амьдарч байхдаа яаж амьдарч ирсэн, аа тэгээ яагаад буцаж ирсэн талаар бол маш дэлгэрэнгүй одоо ер нь бол оруулсан байхаа гэж бодож байгаа. Тэгэхээр энийг үзчээд хийвэл одоо тэрний талаар яривал илүү дээр байхаа гэж бодож байна. Аа тэгэхээр яг хуу негатив юм нь бол цөөхөлөөлээ. Тэгээ позитив юмнууд нас зөндөө баярлсан талархсан хуваалцсан усууд эс тэр усуудад маш их баярлалаа. Тэр негатив усуудад бол тэгж хэлмээр санагдчих байна. За тэгэд би яг энэчнээс ингээд уншаал ингээд байж та яг бид нар яг монгол хүн гэд одоо жишээ тоёр ингээд тодорхойлоод хэлвэл бид нар яг ямар усууд юм бэ? Ингээд бүх юмд ингэж амар шүүмжэлтэй ханддаг энэ хүмүүс ч одоо яг монгол хүн юм уу? Яг монгол хүний яг уугуул арын шиг тоёр нэг өөрсдийнхөө тодорхойлоод хэлээч гэвэл өнөөдөр товч үгөө тодорхой яг юу гэж хэлэх вэ тоёр? Монгол хүний уугуул арын шиг одоо яг энэ бол яг монгол хүнээс л одоо жишээ герман хүн гэх юм бол одоо юу гэдэг те одоо цагаан үед чанартай ч гэдэг юм уу те энэ одоо ямар ч юм байж авсаа юу чанартай гэдэг ч Япон цаг байдаг ч гэдэг юм уу те нэг тийм одоо яг суур хүнийх нь нэг чанаруудыг ингээл нэг тодорхойлж хэлээд хэдэж штэ тэгвэл яг монгол хүн гэвэл яг ямар хүнийг хэлэх вэ гэж л одоо тоороос асуумаар байна. За төвшөнийг хэлдэ. Манай сто мэдхгүй. Ёсто мэдхгүй. Нэр арим. Манай сая би төвшөөг асууж ахтан бодоол байла. Би бол ёсто юу ч хийж чадахгүй юм. Чи гой бит. Монгол хүн. Гой хэлсэндээ аа юм. Чиний хэлдэг юм байгаа да. Чи нэг монгол хүний тодорхойлолт хэлдэг өгшөн. Чи тодорхойлолт хэлвэл яг юу ч хэлэхгүй нэг суур зангийн одоо юу гэдэг. Одоо яг нөгөө тодорхойгүй хүмүүс юм уу? Дийлэх бол мэдхгүй зүгээр нэг ийм юм байна. А манай ажлын цуг ажилтг нэг Вьетнам залуу тэгжээсэ. Монгол эрэгтэй хүмүүс жоохон том толготой тэ гэдэг. Би ерөөсөө анзаардгүйсэн. Тэрнээс хойш би ингээ хараадсан чинь нээрээд ийм билээ штэ. Тийм байна уу? Тийм тэрийг хэлсний дараа би харсан. Ер нь дийлэх мас нь бас том толготой юм байна шүү. Монгол эрэгтэй хүмүүс ч юм. Химжээгээр нь яриад тэр нөө доторх. Химжээгээр нь ярьж байгаа. Химжээгээр нь. Хараг ясны химжээгөө. Тий, харагдах байдлаар нь. Тийм бай. Ер нь бас ихэнх маас нь тийм том толгой. Би тэгэл янгууд найзуудаа хамгийн түрүүнд энд байгаа найзуудаа бодсон чинь ер нь баг 90% нь том толгой юм билээ шүү. Тэгвэл төвшөөгийн зүгээс монгол хүн бол гадна талаасаа том толготой гэж харагддаг гэж хэлэх юм бэ тий. Гүйгүй тэр хүний хэлсний дараа харсан чинь миний австрал таньдаг хүн монгол залуучууд ихэнх нь том толготой юм байлаа гэх юм уу? Юу гэх юм мэдэхгүй ер нь. Би өөрөө бас их том толготой хүн шүү дээ хэлбрээрээ. Тэгж хийснийхэн дараа харсан чинь бас л нэрээ бас том толготой байж магадгүй л. Яг зан суртахууныхын хувьд бол мань одоо өстой яг бүр нэг ийм ин тим ингээд хүн болгон янз бүр байдаг болохоор зүгээр ер нь яг сайн мэдэхгүй байна одоо. Яг уугуул нэг ийм монгол хүнээс харагддаг да их гоё үр өвчлөлтэй л байж магадгүй л би ер нь өөрөө хувьтаа боддгийн.
монголчууд юмд бас их өрөвч ханддаг хүмүүс байж магадгүй тийм ээ. Тэгээ нөгөө нэг байвал юу лээ үгий гэвэл ганцаасаа гэдэг үлөө. Гих мэтлэнгээр ер нь бас үгий гэсэн юм аа л өгдөг тийм их өрөвч нинжин сэтгэлтэй хүмүүс л юм даа л гэж миний зүгээр яг тухайлж бодож исэн юм бол би тэгжэл боддог штеп. Монголчууд зүгээр яг зөрөгтэй нөгөө нэг шийдвэр гаргаж чаддаг одоо тэргүүрээ үгий гэсэн юм бол үгий гэсэн үндэ өгч чаддаг хүнийг нөгөө өрөвдөх яг тийм яг өрөвдөх үед нь үнэхээр өрөвдөж тусалж чаддаг ямар нэгэн байдлаар тийм худлаа зам байхгүй тийм ээ. Дийлэнх маасын үг ярьж ин л да би зүгээр яг гадаад нөгөө бас гадаад удагч би сайн мэдгүй шүү дээ. Энд зүгээр яг ганц нэг таарж байгаа гадаадуудаараа л тэр улсын хүмүүс нэг тиймэрхүү л гэж би өөрөө бодоод яваад байгаа. Тэгэхээр яг тэр улсын тийм байноуг юу гэдгийг мэдэхгүй л дээ. Тийм болохоор би зүгээр яг тэднэртэй харьцуулаад үзэхэд Монгол хүмүүс бол ер нь ингээд инээчээд нэг хаяад явахгүй л юм шиг байгаа юм. Хэцүү зүйл тохиолдвол бас нэг юу юугүй те. За тийм ёстой найз гаугачлаараа би бол тусламар л байна. Даанч би гээл ингээд явахгүй юм шиг байгаа. Алуу ядахтаа чи ингээд яалтаа алуу ингээд намайг дагаад явчих гэдэг юм уу юу гэх юм цог хөлтөөд ч юм уу. Эсэ өөрөө чадахгүй бол чаддаг газар найвааччих өгөөд ч юм уу цаашаа явуулдаг гэж магадгүй үгүй болсон. Тэгэхээр би бол одоо тэгжэл тодорхойлох уу? Яг тийм өрөвч нинжин сэтгэлтэй үгий гэсэн үндэ үгий гэсэн юм уу гэдэг хүмүүс л гэж л тодорхойлох уу? Тийм л юм л бодогдлоо өгшөө. Одоо тэгээд бусдаарч бол би өөртөө сайн хэлж мэдэхгүй юм байна. Окей. За, очрог явд. Та юу гэж бодож ах юм? Одоо би бас яг наатач нэг бодож исэн байг. Монгол хүн яг ямар байгаад байна? Америк хүн ямар байгаад байна? Хятад хүн ямар байгаад байна гэдэг. Тэгэхээр энэ байгаа газрынхаа байршлаас болоод тэр одоо нийгмээсээ болоод гэх үү дээ, тийм ээ? Бас нэг өөрөөр байгаад байх шиг байгаа юм. Гэхдээ хүн л юм чинь яг л хүн байгаад байгаа байхгүй юу? Хатаарх нь, уурлна, тийм ээ, баярлна, инэ нь одоо юу гэдэг яг л айдлахын. Заавал ингээд Америк хүн болвол ийм зан чанартай, Монгол хүн ийм зан чанартай, Хятад хүн ийм зан чанартай гэхээсээ илүүтэйгээр яг хүн л юм чинь яг л нэг бүгд л тэр одоо аршин бүх л юм тий аршин бүгд л байгаа. Гэхдээ яг хэв зөв би монголчуудыг юу гэж харж байна гэхээр би зөвөр их уужим тийм ээ их тайв ууж айгүй ууж за яах дээ тэгэл за тэгэл болох байлгүй дээ гэл бүх л бүтэн банкнд машин алдчихийж л за чигүй шүү дээ гэж тий Тэнд байгаа Америкчууд ч зүгээр хөрүүл хийгээл зүгээр савсагнаад тэнд байгаа хужаа нар ч доороо өвсөрч давхцайл тийм ээ. Тэгэхэд маа монголчууд бол ер нь бол хараад хаад их ууч юм. Тэгэд яг уу одоо манай аав ээж хоёрыг ч гэсэн хараад бас тийм л дээ. Яг тээ өвдөж хавдаагүй үхэл ахцл үзээгүй болов тэгээд болон доо. Зал инг тээ болон доо гэсэн тийм ууч уу. Тийм юм болов гэж би бодож ин. А тэрнээс ш одоо юу гэх юм. За манай монголчууд бол Америкчуудаас илүү хатаарх уу ч гэдэг юм уу. За ийм одоо тийм зан чанарын хувьд бол хүн л усан хон бүгдээрээ айдлах. Гэхдээ яг зүгээр илүүтэйгээр яг шинжиж харъя гэх юм бол их ууж хүмүүс байдаг юм байна даа л гэж би зүгээр нэг харж ирсэн. Тэр ш одоо нүүдэлчин соёл иргэншилтэй байна гэж бас тайлбарлаад өгдөг шүү дээ. Газар зүйн юутай холбоотой ах л та. Монголч хоёрхан цагтаа гээд нөгөө нэг үдийн өмнө үдийн хоо. Тэг. Гэхдээ ууж мөртлөө их алсыг хардаг юм болов уу гэж би бас бодоод байгаа байхгүй юу. Уу яах вэ гэж хэлж байгаа мөртлөө шаанаа болохоор за энэ одоо жишээлбэл машин алдчихж байгаа ингээд банкндаа алдчихж байгаа тохиол за энэний дараа ингээд туцаага авчих юм байна да. Цаг хугацааны одоо уртаар ингэх юм байна да гэсэн нэг тийм одоостой нэг долоо болсон юм уу тий. Аль хэдийн нэг тийм хартсан байдаг ч юм шиг санагдаад байдаг юм. А юм уу а энэ мөө өгчих яваа. Энийтэй америкчууд эдгэр болвол үгүй тэгэл бас л хэцүү шүү дээ. Тэгэл уурлаад бухимдаад яг л нөгөө дөрвөн ханны цаана бид заримдаа бодд юм аа энэ Америкчууд яаж дэлхийн номер 1 болсон юм бэ нэрийг сониг зөв өөрснийг л тэгээ бодоод идэг юм шүү надад учраас бид нар номер 1 гэд нийтгүй би бүр ажил хийхгүй ажил хийж байгаа юм байхгүй их занхгүй
За зин яринаас хатуур явчихлаа. Би Монгол хүний тиймэрхүү зан гэв шөө. За за окей. Тэгээд энэтэй одоо сонсож байгаа усууд ах юм бол энэ тал дээр бас өөрсдөө сэтгэгдлийн хуваалцаараа бид бас ингээд яг дотроо ингээ өөрөө өөрсдөө тодорхойлоод хэлчихээ гэхээр яг бас их тодорхойгүй усууд юм шиг байгаа тий. А гэхдээ яг тодорхойлыгэ тулаад тодорхойлоод хэлвэл бид нар өөрөө өөрсдөө хамгийн сайн тодорхойлж чадах усууд бол бид өөрсдөө байгаад яг нийт масаараа болов тий. А гадныхан болвол биднийг болвол Чингис хаан гэдгээр нь өвөгөр болвол овгөлж их дайчин их хүчтэй эдэр гэж харддаг юм шиг байгаа. За тэр тусмаа энэ зүүн Европ энэ лалын шашинтангууд эдэр болвол их биднийг тийм их гартаа бүлттэй их хүчтэй монгол хүн гэхээр их тийм хүчтэй зоригтой гэдэг утгаар айгүй их тодорхойлж хилээд идэх юм билээ. Би тэр нөгөө юунд ажиллаж байхдаа сонссон. Одоо лалын шашинтангуудтай айгүй их айгүй олон орны Иран, Турк, Сир, Афган эднэртэй айгүй их ажиллаж ирсэн баггүй юу нөгөө машин засварын газарт ажиллаж байхдаа. Тэд нар бол тэгж тодорхойлж монгол хүн бол айгүй хүчтэй. Одоо бяртай гэдэг нэг тийм байдлаар тодорхойлж харддаг юм шиг үл. А дэлхийн нийтэд бид нар одоогийн байдлаар ингээд одоо ингээд сүүлийн жилүүдэд бид нар яаж харагдаад байна вэ гэхээр за манай оюун ухааны академийнхэн болол биднийг болол бас нөгөө IQ-гаараа маш өндөр гэдгийг болол бас нотлоод харуулчихлаа шүү дээ. Эдгэр чи бас ингээд судлаад IQ-гаараа монголчууд болол хэд цөөхөн хүн амтан мөртлөө тэтэд ордог гэдэг юмыг бас ингээд харуулчихлаа. За одоо болвол яг энэ вирусийн үед болол эдгэр болол ингээд хизээд бол цэрэгжилтийн юм бэлэн байдалд болвол ингээд бүр ингээд цуснд нь байдгийн байна ингээд бүгд ингээд гоё ингээд нэгдэж чаддгийн байна гэдэг хэмээг болвол айгуусаа харуулж чадлаа. За тэгээд одоо би зүгээр яг ховийнхон өнцгөөс гадныхны талаас бол биддрийг болвол ингээд дүгнжий зүгээр өөрийнхөө нөгөө талаас харах юм бол зүгээр миний зүгээс өөр монголчууд нийт монголчуудыг харах юм бол бидтер их бас нэг юм их муха тийм нэг атаархуу залтай ч юм уу эсвэл нэг тийм усууд нь аюу их юм шиг надаа их болцсон юм шиг надаа санагдсан. Аа. Тий. Яг нь тэр өөрийгөө энийг зөв тал руу ашиглах юм бол зөв л байх л та. Тий. Аа тэгээд яг үндэ ингээд одоо жишээ нь би биндээ итгэж чадхаа болцсон болоо. Гэсэн нэг тийм бодол төрс. Одоо яг нэг хөрсөн дээрээ амьдарч байгаа монголчуудын хувьд тий. Би биндээ итгэхэд яг гэхээр би биндээ залтдаг юмнууд нь одоо сүүлийн 10-аас 20 жилд амар их итгэхтэй өрнсөн учраас монгол хүн монгол хүндээ итгэх чанар нь алдагдаад тэгээ монголчууд би биндээ одоо тодорхойлж хэлгийвэл айгүй тийм атаархуу залтай одоо заллигч дийлэх маас нь тийм болцсон учраас тэгж тодорхойлогдох гээд байна л да. Гэтэ сүүлийн жилүүдэд тийм байха болсон баха гэж бодчих. Миний хувьд хэрвээ одоо яг одоо ингээд онцлоод хилээч гэвэл их тийм одоо би биндээ итгэх өмнө нь бол итгэдэг байсан бахам дамаг л баг байхад одоо жишээ манай имейл ав одоо хөдөө байдгүйсэн одоо ингээд гэр мэрээ төгчихгүйгээр итрин гэл өтригэл орхио явчдаг байсан дээр үдийн уусууд гэсэн тиймс тэр чинь ингээд монголчууд монгол хүндээ итгэж байгааг нь хэлбэр үсттэй одоо бол бид нар хизээч гэрээ тэгж одоо орхихгүй байхгүй тий. Тэгэхээр энэ нөгөө монгол хүн монгол хүмүүст итгэдэг тэр гоё чанарууд нь ингээд жилээс жил алга болоод байгаа юм болоо да. Тэр ихийн алга болгоод байгаа юм бэхээр бид өөрөө өөрсдөө л алга болгоод байгаа юм да гэж. Би бол тэр талаас нь л тайлбарлаж хэлмээр байна. Тойрт нэмж хэлэх юм байгаа. Надаа нэг юм байна шүү. За. Тэртээ 2 сард төвшөөтэй Лос Анжелес явж явах зам зур төвшөөнийг тэгж хэлчихсэн юм. Хүн одоо хүн би биний банк хүлээж зөвшөөрөх болчих тийм ээ. Тий. Би яг тэр үг айгу тэр оройд яг орж исэн бохоо. Дараа би энд ирээд үртэл ингээд яг тэр үгээр ингээд тусдыг ажиглаад үцхээр нэр хүмүүс яг одоо ингээд хүлээж зөвшөөрөх болчих. Яг тэрний цаа нэг бас нэг жоох атаархал явдаг ч юм уу эсвэл одоо юу гэдгийг нэг хүлээж зөвшөөрөх байх шалтгаан нь зөндөө юм байна. Шалтгаан тий зөндөө байгаал та. Гэхдээ яг ингээд нэрээ яагаад ингэж тэр хүнийг хүлэн зөвшөөрөөд окей чи бол ийм гээд яаж болдгоо те заавал ингээл наач тийм штэ эн чинь ийм штэ тэр чинь тэр штэ гэхэл нэг заавал нэг тэгжих хста байгаад байгаа юм байна. Тэгэхээр тэр үг их оройнд орж исэн л доо. Тий. Тий. Ёстой би нэг хүлэн зөвшөөрч чадах ямар ч хүн те
Одоо гэр бүлд ч хүртэл аав ээж нь сэтгсэн, хүүхдүүд нь ч хүртэл аав ээжигээ яг аав ээж шиг нь хүлээн зөвшөөрөхэд аюу хэцүү болчиход шүү дээ. Тэгээд гэр бүлийн агарал хосууд ч бие биендээ бас ингээд зарим асуудыг харахад яг байгаагаар хүлээн чадх, хүлээн зөвшөөрч чадахгүй. Заавал нэг хайрцагт юм уу, заавал нэг юмд орох гал энэ ч бас маргалдаа үсгэх юм уу ингээд нэг тэр нь илүү их хөгжөөд байгаа юм болоо даа л гэж бодод. Тийм тийм яг зөв яг зөв. За өнөөдөр би нэг энэ сэдвийн хүнд юу гэж бодсон юм. Тэгээ энэчнээс одоо монголчууд маань бас заавал миний тодорхойлсон зүйл тань таалагдах аргагүй. Тэгээ та өөрийнхөө сонсон усуд өөрийнхөө гоё нэг тайлбарж бас болно тий. Тий нэг монгол хүмүүсийн нэг зан чанарыг нэг доор бичиж манайхаа. Гэхдээ би нэг гоё юмыг тэр юунд явж байхдаа амар гоё мэдэрсэн шүү. Юу вэ? Монгол хүн байна та гэж хэлдэг шүү бид нар нэг тий. Монголд бол би шивэд өдр байхдаа тэрийг сонсч ирсэн байхгүй. А гэхдээ яг тэр нөгөө Хавайд байхад тэр нэг нөгөө оюутнууд нөгөө тэр нэг бит хоёрыг ингээд буудлаас аваад машинаараа аваад тэгээд ингээд тэр оюутнууд дээр аваачаад тэгээд маргааш буцаад тэгээд бит хоёрыг буудлалд нь аваачаад маргааш өглөө нь ингээд дахиад бит хоёрыг онгоцны буудлал руу хөргөж өгч байгаа байхгүй тэр чинь ингээд бүгд юу ч үстэй одоо ингээд тэр оюутнууд ингээд сайхан сэтгэлээр ингээд ингэж байгаа шүү дээ. Тэгээд би ингээд маш их баярлалаа би тэнд үнэхээр баярлж байгаа байхгүй хэрвээ тэтэр байгаагүй бол би Хавайн тэр гоё юмыг үзэж чадахгүй шүү дээ яг үндэ буудалд ангин байсаар гад явчихна тэгтэл тэтэр тийм гоё сэтгэлээрээ ингээ үзүүлээд ингээд ингэсэн чинь маш их баярлалаа ингээ та нар ингээ ингэлээ гэсэн чи тэр залууд гэсэн бай. За зүгээр дээ монгол хүн байна даа гэж хэлсэн чи яг толгойд орж байгаа байхгүй энэ үгний утга тий нээрэл бид гадаад хүний нутагт явхтаа л жинхэнэ нэг монгол хүн байна даа нэг монголчуудтай тусалж олно даа гэдэг юм их тий. Тэгээ тэр ямар тэр бол амар симбол үг байгаа сте. Ер нь байнга тэгдэг шүү дээ монголчууд харалтахаараа дуурахгүй өнгөрж мөнгөрчөл монгол хүн байна даа нэг мэндийн зөрөөтэй өнгөрчөж болдгоо болооч гэдэг юм уу. Одоо чам тэр тусалдаг хэсэг бол яг л монгол хүний тийм үгийг гэсэн үндэ үгийг гэсэн хүнд нэг сайхан сэтгэл гаргал гэж бодвол яг тэрийг бүр ингэж зориулж харуулдаг тийм ээ. Бүр яг бүр зорж очиж өөрөө ингэж бүр төлөвлөж яг үндэ тэгж хөргөж өгж байгаа хүмүүсийн өөртөө бензин тосны асуудалтай ч юм уу байлаа гэхэд тэрийг юу ч мэддэхгүйгээр хүн амтнаас зээлж үрээд ч юм уу те яг тэгэл нэг асуудалгүй өөрөө ард нь амар хэцүү дарамттай гомрлосоо тэгэл өө яана айлуу яачлаа айлуу би одоо яах зүгээр те монгол хүн байна да нэг юм байх штэ гэвэл Яг тэгж хэлэхэд би энэ үгнийг бүр ингээд өмнө нь сонсож байгаагүйгээр өмнө нь зөндөө сонсож байсан. Гэхдээ өмнө нь сонсож байгаагүй гэж орж ийнү. Утгаар тэр үгийг сонсож байгаа байхгүй. Тэгээд үнэхээр их баярлсан. Тэгээд бас энийг сонсож байгаа бол тэр Хавайд байгаа оюутнуудаа үнэхээр их баярлалаа. А тэгээд би бас яг одоо тэр залуу шиг бас нийт одоо монголчуудыг бас хэлмээр байна. Нэг монгол хүн байна да. Мэдсэн, сурсан зүйлээ, харсан, үзсэн юмнуудаа нэг монгол хүн байна да. Хүмүүс түгээлтэй яагаад өөртөө л зөвхөн мэдчихэд ингээд өөрөө өөртөө л хураагаад байгаа юм даа. Сошиал гэдэг ийм гоё орчин байх чинь бүгд тэнь гоё хуваалцал та тийм. Яг монгол хүн байна да. Гүр тэгж хэлмээр санагдсан шүү дээ. За ийм байна да. За очроо юу? А би илүү. Тийм. А бас л коронавирусын талаар ярих гэдэг. Яа энэ коронавирус тэр хүний таатай юм аа зөв ийм нэг тийм сонирхолтой асуулт бас байж болох юм. Та хоёр зөвөр хувь та шүү заа юу коронавирус та хоёрт одоо яг зөв талаар гэх юм бол яг ямар ашиг тустай юм өгөө. Коронавирусын дараа та хоёр ямар болох бол гэдэг талаар нэг зөвөр нэг зөвнөлт маягаар ч юм уу эсвэл яг одоо болж байгаа процесс Ата хүмүүс чинь тэгээд байгаа шүү дээ гэр бүлээ илүү цаг зарцуулж байгаа юм уу? Тэр нэг хувь хувьдаа нэг короны муу тал, сайн талын нэг яриач. Аа жоохон зөв эрэг өнцгөөс нь хараач гэж. Эрэг өнцгөөс нь тий. Тэгээд хамгийн гол нь бас коронавирусын дараах амьдрал чинь бас яаж өөрчлөгдөх бол тийм ээ? Инх бол тех бол тэр талаар нэг яриач. За, төвшөөс эхэлэх үү, надаас эхэлэх үү? Австрийн төвшөөс эхэлчээ. За, тэг. За. Энэ бас хэцүү байна. Эхний 7 хоног бас нэлээд ажилттай л байсан. Сая энэ 2 дахь 7 хоног нь бидсэн ч бас хийцгөрөх гээд шүү. Тэр би өнөөдөр нөгөө нэг багада хийж иддэг байсан пүүлчгээ хийж өглөө хүүхдүүдтэй
Бавасал энэ айгүй юм юм бодогдоод тийш бас одоо манай хүүхдүүдтэй нэг тим хийгээд өчтдг юм уу, ийм хийдг юм уу, мэдг юм уу гэсэн шиг. Эхний 7 хоногт нь гэртээ байгаа юм уу ма засцсан шүү дээ, тий. Оо харин одоо тэр чинь буруутлаа өгшөө 7 хоног нэг өдөр болгоно нэг юм хийгээд байсан бүх юм аа нэг зэрэг баг хийсэн шиг болоо, тэр жоо буруутчих шиг боллоо. Тэгээ зүгээр аа над бол бас ер нь сүүл рүүгээ жоохон таалагдаж байна. Одоо энэ бид нар ч бас яг сайн мэддэг юм байна шүү дээ. Ингээл нөгөө өглөө би бол ер нь өөрөө их мэддэг юм байна. Өглөө ажилдаа хүүхдүүдээ хоёроо хөргөж өгчөөл орой ирээл тэгэл орой ирээл нэг түжигэн жагаал нэг хоолны ирүүл олчоод тэгэл 8 гал унтгаал унтх ирүүл олоод унтчихдаг байхгүй. Тэгээд тэгсэн чи одоо энэ коронавигийн цаг үеэр ч бас гэртээ энэ хүүхдүүдээ их ажилд юм байна шүү гэж бас. За манай энэ ер нь яаж ийн юу хийх гээд байна гэх те. Урд нь бас нэг жоохон яавал ингээл нэг урж мурлах гал идэгөөс одоо ч бас нөхцөл байдлаа эвлэрээд бас өөрөө өөртөө бас нэг жижиг сажиг хөөрхөн гаргалгаа гаргах гал ах шиг байна. Одоо за ингээр нэг хэрэггүй байна да гэсэн шиг бодоод ч юм уу те. За ер нь нэг ингэмээр юм байна да хүүхдүүдийнхээ юм уу гэсэн шиг яг одоо бодогдож байна. А зүгээр миний гэрүүл гэхээс илүү би энэ байгаль орчинд их сайхан байгаа болов уу гэж бодоод байгаа. Одоо гадуур энэ машин унаа баг явж байна. Хэзээ үлээ би нэг бичлэг харсан нөгөө нэг Италийн Венедик гээд Венец гээд байдаг шүү дээ. Нөгөө голоороо нэг голтой нөгөө хотын дундуур нэг хоол урсдаг. Би яг очиж үзээгүй тэр нөгөө нэг гоё байдаг шүү дээ. Нэг юм хүмүүс зайтай яваа. Тийм тэрний ус мус ч айгүй бохор байсан чи одоо бүр тунглаг болсон гэж шүү. Тийм зураг тавьсан байсан яг тэр гол нь мөн болвол. Тийм. Загс магс сэрчээд ингэв шүү дээ. Гэх мэтлэн бас зүгээр хамгийн наазах юм. Яг л агаар цэвэрчж байгаа маш их боломжтой л да баг хэмжээгээр ч гэсэн тийм ээ. Ягаад гэвэл нөгөө хүмүүс гэртээ хоригдчихж байгаа учраас машин тэргээр явахгүй, ихэнх үйлдэл рүү зогсчихж байгаа учраас нөгөө хорт хий ялгарахгүй. Тэгээ одоо энэ гэр бүлүүд хоорондоо их дотносж байгаа байх гэж би бодож байна. Ягаад зарим хүний хараа жоохон муудж байгаа байх, нөгөө утсаа их ухаад тийм. Одоо жин нилээ нэмэгдэх ба 21 онд ер нь дэлхийн аль улсад хүн амын тоо жоох өсөх байх гэж би ер нь бодоод байгаа. Тий. 21 он гараал тэгэл хүүхдүүдийн тэндүүлэлтэл цуврах байлгүй те. Одоо коронавиг үеэр залуу хүмүүс чи юу их өвдө тиймстэй гэж те. Тийш. Хайрыгаа хайрлаад тахаас яах вэ? За нэг хайрлчихъя гэж. За гих мэтлэл юм болж байгаа бол одоо би ч тэг гэрте байсан над уу таалагчлаа зүр яг ахуу эрэгцээний нөгөө нэг юу н орлого юм хэн болоод нөгөө нэг ойр зурхан дутад гачих юм уу байх юм бол эрүүл их байх юм бол юу н болно штэ тэгээд хэр удаан ч үргэлж ирсэн байсан тийм ээ гэрте тэгээд өдрийг аль болох 6-аа өнгөрүүлэх гээл тэгээд хэдүүлээ үдд тараал юм хүүхдүүд өдрийг өнгөрөх програм гаргаал тэгээд хажуугаар нэгтнэр өдөө өрч нөгөө өөр өөрснийхөө жижиг сажиг хийх дурхтай юмнуудаасаа хийгээл хийх гэж бас үзээд байна аа хоёлаа бас тэгээд нөгөө багыгаа ээлжилж аваал нь хамгийн жижигээга гэх мэтлэн л байж энэ да багш одоо тэгээд хүүхэд тасрагч л байна да юугээ зохиолоо төрөмж байгаа юм зүтэй одоо нэг сүртэй одоо төрөмж ингээд хэлэхээр дүрдээ итгсэн болчихгоо дээ орлож байгаа багш зүгээр юм багсагаар орлодоол байгаа Аха. Энэ завшааныг ашиглаад. Аа тий. Тэгээд энэ тэндээс жижиг жижиг хөөрхөн санаа гарч ирээл тэгээд тэрийгээ хийчих гээд л тэгээд үзэлээ штэ. Тэгт. Болох юм болно доо тийм ээ тэгээд болох үедээ болж л харна. Окей. Ямар ч юм зүгээр суухгүй л байна. Ядахтаа л гэрээ цэвэрлж ийн өдөрт нэг. Аа тиймэрхүү л байна да. За за. Би дөвшөөр чи хийх нь илчлээ те. Тэгээд би зүгээр ганц хоёр юм нэмэхэд зүгээр дэлхийн нийтэр би бас ингэж харсан. Одоо ингээд бас мэдээ ингээд хардаг байхгүй. Тэгэхээр чи ингээд хүмүүс чи ингээд одоо ингээд нөгөөний хориг тавиад исэн, нөгөө бибинийгээ шахаад исэн юм аа одоо болио эдэргээ шийдвэрүүд эдэр гараал тий. Бүгдэр одоо нэгдэх хэрэгтэй байна. Энчэнээс зүгээр дэлхийн нийт бүгдэр юу мэдж байгаа вэ гэхээр бид яг үндэ нэг гариг дээр амьдарч байгаа юм байна гэдгийг бүгд амарсаа ойлгож авсан байхаа тий. Тэрнээс шиг ингээд өмнө нь бол нэг тус тустай гариг дээр амьдарч байгаа юм шиг одоо айшилдаг байлаа шүү дээ одоо тий.
А тэгтэл бид болвол яг нэг бүрэг хийд, нэг агаараар, нэг нарны дор бид амьдрдгийм байна гэдэг юмыг аягүйсан ойлгож авсан байхаа. Юу н тал тал та. Тэгээ тийм мэдрэмжийг амьджиж бид нар нэгдчихэж, а бид дэлхийн нийтээрээ нэгдчихэж, а бид нар ямар нэгэн аюулд ирэх юм бол одоо бас ингэ давж гарах юм байна. Тэрнээс биш одоо нэгдэн гэдэг маань юу хэлээд зүгээр тэр нэг масок зүүх дээр л одоо жишээ авал хэлээ л та. Өнөөдөр хамгийн анх тэр гаргасан одоо тэр уухан хотоос тэр гаргасан тэр вирус чинь өөрөө одоо маск зөөвөл энийг одоо юу яа чадах юм байна гэдгийг хэлчихэд тахад одоо ер нь маск зүүхгүй тэрийг одоо маск зүүх шаардлагагүй гэж үзээдсэн гарууд чи ингээл өнөөдөр тэгэл даваал гарчлаа шүү дээ. Тэгээ эн чинь нэгдэж чадахгүйгийн энийг ойлгохгүй байгааг ин л одоо бас нэг илрэл юм болов те. Тэгээ тэгэхээр бид яг үндэ нэг агаараар нэг нарны дор нэг одоо гариг дээр амьдарч ийн гэдгийг маш сайн корона мэдрүүлж байгаа юм болов зөв ирэх талаас нь харах юм болов. За тэгээд ёстой нөгөө төвшөөгийн хилдгэр айгуу сайн гэр бүлээ юу таньж мэдэх гэр бүлтэйгээ хамт байх цаг гарч байгаа учраас энэ болцоог маш сайн ашиглаж авах хэрэгтэй. Энэ бас юу л ховор олдох болцоо юм болов уу гэж бодчихно. А тэгээ бас энэ шинжлэх ухаан техник технологи гэдэг юм чинь бас тийм их өсрөнгөө хөгжөөг юм байна гэдгийг ер нь бас гүү энэ шинжлэх ухааны салбарт хэлж байгаа хөөе ангаахын салбарт тийм энэ нэг гоё юм байх шүү хөөе энэчс нэг гоё юм ярьсан шүү хоёр гоё үнцэг гарчсан тэр их харсан уу нэгдүгээр нөгөө тэр зургийг нь яваад ирсэн мэтээ шашин шүтлэг ямар нэг мохор сүсэг одоо өвчин гарахд болвол ямар ч хэрэггүй юм байна бид бол ангаах ухаандаа л найддаг юм байна гэдэг тэр нэг баахан нөгөө нэг те нэг нөгөө бүх шашинтны нөгөө одоо нэг хувцастай улсууд нэг лабораторийн юм чи бүгд ингэ залбирцаа араас нэг коронавирус ирж байгаа нэг тийм зураг байсан шүү дээ. Тэр айгүй зөв зураг байсан шүү дээ. Тэр чи амар харуулж байгаа байхгүй юу? Ер нь дэлхийн нийтээрээ одоо мухар сүсэг шашин болвол яг үнэндээ ингэж яг амьдралын хөрсөн дээр буугаад ирэх юм болвол бид яг үнэндээ хинт итгэх юм бэ? Үнэхээр тэр шашин шүтлэг мундаг гэсэн юм бол өөдөр идэвчгүй яасан юм бэ гэдэг асуулт нь амар шууд тодорхой хариулт өгчихөж байгаа байхгүй юу? Нөгөө шүтээд идэх шашин шүтлэг нөгөө амьдралг гоё болгоод эрүүл болгоод идэх нөгөө шашингууд чи айцсан бэ гэдэг юм чи. Өнөөдөр тэг эцээ эцэст нөгөө нэг шашин гүгүсгэхэд идэх нөгөө үгүй нөгөө ангаах ухааны шинжлэх ухааны гүгүсгэхэд идэх шашингууд чи бүгд зүгээр л үнэндээ ангаах ухааныг л харж штэ. Нэг тийм байла. Хоёрт нэг Францын чөлөө хаанхын нэг нөгөө юуны тэр нэг биологийн эрдэмтэн тгсэн байлаа штэ. Бид сарын 1800 1700 еврогийн цалин авдаг. Тэгвэл Арнолдино нөгөө хөл өмбөгчд сарын 10000 еврогийн цалин авдаг. Одоо наад өвчнөө эдгэх юм а тедрээсээ асуу гэсэн байлаа штэ. Яг үүнд та нар хинт хөрөнгө оруулалт хийж исэн бэ? Өнөөдөр цагчийн ирээд харж ийн гэж. Яг үнэн байгаа хөөхгүй. Тэ өнөөдөр тэгээ бас эргээд энийг Монголын өрсөн дээр ингээ бодоод үзэхээр бид нар одоо нөгөө нэг олимпийн зам мэтэж олимпийн анхны алтан медаль авсан тамирчдаа сар болгоо хэдэг өгч байгаа юм ла. А тэгэхдээ энэ нөгөө нэг нөгөө хавдрын эсрэг ч юм уу энэ вирусын энэ юуны лабораторийн энэ нөгөө жинхэнэ утгаараа юу яадаг эрдэмтдээ бид нар сарын хэдний төрийн цалин өгч тэтрийг яг ажлын яг 100% ингээ ихтгэл үнэмшлтэй хийлгэж байгаа вэ гэдэгтэй дэлхийн нут эргэж харах цаг нь ирсэн юм байна гэдгийг тэр Франц эрдэмтний хэлсэн юу амар том жишээ болсон шүү дээ. Өнөөдөр тэр одоо Арнолдино шиг гүмэ гэхэд тэрний нэг талын дайны хөрөнгө оруулалт сарын цалиг тэр улсуудад өгчсэн бол тэр улсууд ажиллаа хайж авахгүй ч юм уу эсвэл бол тэр ажиллаа айгүй сан гүйтдэгч ямар ч вирус ч юм уу ямар ч юу яхад одоо бэлэн нөгөө нэг одоо зэвсгүүд нь эм тарайнууд нь бэлэн байх дайны байх гэсэн гэдэг юм яриад байгаа юм. Тийм байгаа зү? Тийм байна. Энийг биднэрт мэдүүлсэн коронавирус маш том нэг хоёр ирэг тал нь бол тэр юм биш шүү. Тэгээс хүмүүс маш олон юм харуулж ах шиг байгаа маа. Тийм. Заавал тустаа уусгээд бүгдээрээ тустаа амьдэрдгүү ямар нэгэн одоо тийм халдвартай өвчин гарлаа гэхэд яаж хурдан хугацаанд халдаж болтгоо тий? Өөрснийхөө одоо хөрөнгө мөнгө, шинжлэх ухаан, технологид найдаад гараа хөмкөө цуух юм болвол эсвэл бид нар ингээд манад ороод ирэх юм бол энийг сүг үзэж чадна гэсэн байдлаар хандх юм бол яадгүй гэдгийг
одоо дэлхийн номер 1 гэдэг өөрснийгээ зарлаад байгаа Америкийн шинээр сарч байгаа штэ. Номер 1 юм бол одоо ингээд 0 байх. Алдаа чадахгүй штэ. Номер 1 бол номер 1-ээр л байх хэрэгтэй байхгүй да. Тийм. Тэгэхээр бол одоо ингээд харуулж байна. Одоо хамгийн ихний одоо тэр нөгөө юу гэн би миний л бодлоо штэ би тэгж бодож байгаа. Эхний одоо тэр имчилгээний арга их ч юм уу одоо юу вэ? Оо юу гэдэг вэ? Тэр им тарайг нь гаргаж авсан вакцины уу? Вакциныг гаргаж авсан ус бол одоо аллаа штэ. Тэр ус бол амар мөнгө хийх нь байна. Би бас тэгж болоод байгаа штэ. Хичэлтэй анаа штэ ажгүй бизнес штэ. Ман мөнгө оруулах штэ гэдэг. Наа ч аасхныг байгаа юм дээ оруулах штэ. Хог нуулах юм нуурах юм шүү гэдэг. Энэ ихэн мэдрүүлж байна бидэнд нэрэ. Эрэг талаас нь харуул аяны эрэгдэж биш энэ нөгөө төр засаг масаг эн тентхийн улс төрийн ихэнд ихэм харуулж байгаа гэж юм юм те одоо. Хүмүүсээс ихч бодчих шиг байна. Энд ч 20 50 20 гарах чад ахтал тэгэл гудамжаар явж байгаа хүмүүс ч бас зөндөөл байгаа л энэ. Аа байна. Яалтаа ч хүлээдэе ямар хүмүүс яваад байгаа юм чингээд би явуултай нь шүү тийм ээ. Тийш. За за юм байна та энэ сэдв дээр. Корона яана энэ одоо энэ бас гай боллоо шүүгүр. Яста ядарга боллоо. Тэгтээ бас нэг бодлын сайхан амраагаад ч авах шиг дөө. Би ч бас тэгж бодоол энэ нэг бодлын нэрээ бас жоохон амрааж байгаа байхаа тий. Тэг жоохон амраад ав. Манай ихнэр л тэгээд байгаа чи амарч ийн гэдэг. Одоо сайхан амраад ав гэдэг. Би дээс одоо би ч тэ насаараа амарч байгаа юуг нь амархав гэсэн чил энийгээд биш. Тэ яамарч мэдэхгүй мэдэхгүй энэ корона ч бас зүүн. За. Очрог үед энэ тал дээр чи эргээр харъяг бол яг хөө зүгээр би яг саяны асуулт болохоор зүгээр тойрын хувь хүн талаас нь асуусан. Даанч тойр бүлгийн хэмжээнд ярьчлаа л та. Арай л том ярьчихвэл. Амар том яа. За би бол зүгээр гэр том байх гэж. Бүлгийн интэл ярьж штэ. Гэр бүлийн хувьд ямар өөрчлөлт гарах бай гэсэн та хоёр зүгээр ингээд бүлгийн хэмжээнд зүгээр ингээд. Өөр тав болгоо ярьчлаа штэ тийм. Чи жижигэн битээ асуух шо. Яг манай гэр бүлт бол яг зүгээр эрэг тал нь гэх юм бол зүгээр ариун цэврийн хувьд бол энэний короныгийн дараач гэсэн ер нь ариун цэврийн хувьд бол маш том дэвшилт гарлаа. Энэ байдлаа хадгалж үлдээ гэдэг шүү дээ. Тэгтээ баг юу болчлоо шүү дээ. Одоо ингээд зуршил болоод зүгээр гэртээ орлоо бүх хувцаа үүдэн тайлж эвхэж тавилаа шууд 0-ийн өрөө орж гар нүрээ зүгээр симбит л угаалаа. Тэгчи дараа чимд хурж байгаа хөх. Одоо бүр ингээд хэвшил болчихсон тийм. Өмнө ингээд бод төй мартчих, гараа гоо мартчих гэдэг ус одоо л ерөөсөө л юм бодохгүй хагад 0 руу орж байгаа хөх. Гараа гооч хөх. Тэгэхээр бас энэ бас маш том одоо тийм дэвшил болж чадлаа гэж. Тийм ээ. Тийм. Зинэт. А та нэг дэлхийн тэ яри гэвэл. Дэлхийн хэмжээч шиг би бас л айдланд хүн болно л ариун цэвэртэй анхаарч байгаа хэрэгтэй. Тийм ээ. Тийм. Одоо Улаанбаатарчуудыг тэгж штэ. Шүлсэн аяхгүй бид бас явж болтгол юм биш тэгээд байгаа штэ. Тийм харин. Тийм. Оо тэр хаан банкны итэм дээр очилж байгаа зург байна шүү. Зүгээр игнээд штэ үнэн жим гээд зогсож байна. Номхон мохон зогсчихсан марга. Юу хаалын чаа та фотошоп юм болов уу ингээд асчихсан. Яг нөгөө 3-4 метрийнхаа зайг ингээ барьцсан, номхон зогссон. Сүндэл юу ялж агсчихлээ шүү дээ. Бас тэр чинь бас нэг том дэвшил байгаад байгаа байхгүй тийм үү? Тэгээд суулцуул тээ. Тий. Тэгээс биш хүзүүн дээр л амьсгална шүү дээ. Ари үлдгдлээ шалж чи хойноос иш чаавас гэж хэлсэн. Үгүй би зүгээр. Наа хавад яат гээд өө. Наа төшөөш. За төвшөө гээ. Төвшөө юу өгүүлрөө. За би одоо юу өгүүлрөө. Би нэг баян хүмүүсийн талаар нэг асуучихдаг юм уу? За. За миний талаар.
За миний талаар ярих юм гэдэг. Мөнгөтэй баян хүний талаар би асууж байгаа. За яг ер нь ингээд би энийг айгүй олон жил ажиглаж байна л да. Хүмүүс ер нь ингээд мөнгөтэй баян хүнд ер нь л ихэнх хүн айгүй дургуй байдаг юм байна. Австрид төртлөө. Ер нь австричууд яадгийг мэдэхгүй зүгээр одоо миний уулзсан ихэнх монгол зонгоч юм мэдэхгүй би тэгэж өөр ажиглаж байгаа яг зүгээр тухайлж тийм хүн ийм хүн гэмээргүй байна л да. Ер нь яг тийм ямар гол үндсэн шалтгаан байдаг юм. Би тэрийг юу ч ойлгодгүй байхгүй. Ягаад хүн өөрөөсөө илүү хүнд хүнийг ингэж хүлээн зөвшөөрч чадахгүй байдал уу? Эсвэл тэр хүний атаархгүй байдал уу? Эсвэл тэр нөгөө нэг бүх хүн ийм ижил төвшөнд амьдрах ёстой гэсэн бодол уу, тий? Эсвэл нөгөө талаараа баян хүмүүс дандаа муу юм ягэд идэх юм болов? Тэгээ харахаар сонирн байдаг байхгүй надад бол яг ингээд өөрийнхөө нөгөө бүр юуч хүүгээсээ ахуулаад хүрэн хураагаад өөрөө бүр ингээд одоо цагаан царайтай хүн байж гал бүр нэгс хавар болтлоо ажилтсан тэгээд амар мөнгө хураацсан юм бая хүмүүс байна. Яг ингээд өөрийнхөө гар хөлөөр толгоогоор ингээд сэтгээд ажилтсан бая хүмүүс. А тэрний эсрэг талд нь яг одоо хүмүүс их зөв хөрөгж байгаа хүмүүс бол төрөөс төрсөн тэр бүмтэн ч гэдэг юм одоо тийм аягтай хүмүүс байгаа баг. Эсвэл сайхан яриад баяжсан хүн байна. Эсвэл зүгээр баян хүнтэй суугаад баян болсон хүн байна тий. Мэдгүй одоо тэгээд миний гол асуух гэдэг юм зүгээр яагаад хүмүүс ийм баян хүмүүс ер нь дургуй байгаад гэдэг юм. Тийм ямар шалтгаан бай. Тоо ер нь тэгэж харддаг уу? Эсвэл болоод юу шалтгаан одоо би тэрэл мэд юм уу? Би өөрөө тэгэж хараад байгаа байхгүй юу? Ихэнх маас бол ер нь л баян мөнгөөрөө баян хүнд бол дургуй гэдэг юм байна хүмүүс. Мөнгөтэй хүмүүс. Би яагаад ингэдгийг л бас сайн ойлгодгоо байхгүй юу? Би өөрөөх хувьд бол надад бол өндөө хамаа байхгүй байхгүй. Тийм биз дээ. Өөрөө ч олсон байноу, хулгайч олсон байноу. Надад л гай болохгүй бол би тэрийн дургу болох шалтгаан надад байхгүй байхгүй. Тэрний баян тэндэл байхгүй дээ. Тийм биз дээ. Яг бол нөгөө тэр баян чинь ирж миний амьдралд гай болохгүй байгаа болохоор тэрний баян мөнгөтэй тэндэл байгаа. Тийм миний өдөр одоо ингээл зүгээр ажилчин анги гэдэг юм уу те ийм амьдрал эндэл надад л хангалттай болчиход байгаа учраас надад бол юу н хамаагүй шиг санагдаад идэх байхгүй юм. Заавал би тэр үнд татархаал би тэр үний тухай ярьж ингээл амирах цаг аваал те. Тэр хүн намайг дэлхийдэр байдгийг ч мэдэхгүй байхад би тэр хүний өмнөөс тэр хүнд ууралж яваал тэрийг гадуур мууж яриал тиймстэй. Өөрөө л энд нэрвтэл тэр муу баян тгийж байцсан өөр гэж тгийж явж явах шаарлахч байдаг юм уу юм уу тийм. Тэр талар нэг та хоёр санал бодлоо олцооч. Ер нь яагаад дургу байдаг юм бэ гэж юу? Ер нь дургу байдаг юм уу? Би бол тгийж тийм байд ихэнх нь тийм байдаг юм байна гэж би өөр ажиглаад байгаа байхгүй юу? Та хоёр дургу байдаг гэж юу? Тгийж ажиглаж гин үү эсвэл өөрөөр ажиглаж гин. За. Би эхлэх үү? Очроо эхлэх. Тэг. Би. Тэг. Өөрийнхөө тухай дараа ярья гэдэг. Сонсё гэдэг. Үнэн сонсё тай. За, зүгээр яг хуу. Би зүгээр яг хуу шивэдэд байхтаа болвол зүгээр шивэдэд байгаа амьдарч байгаа улсуудыг одоо шивэд улсууд ингээ яхаар одоо тэнд чинь бас дэлхийд байгаа тэр бомтонгууд байгаа шүү дээ. Дэлхийд хүлэн зөвшөөрөгдсөн. Одоо жишээ нь ИКГ-ийн одоо захирал өвгөн чи одоо бүр айгүй өндөр настай тий. Одоо тийм тэр бомтон байгаа. Тэгээж ерөнхийдөө бол ингээд одоо мэрсэр долларын саятангууд бол тэнд бол зөндөө байдгийн байлээ. А гэхдээ тэнд байгаа ялгаатай одоо жишээ нь Австрийн тэр бомтой саятангууд яаж авдаг юм хэвчихгүй бай. А Америкийн хойд бас яаж өгдөг би бас сайн мэдэхгүй наа. Гэхдээ шивэдүүд өөрсдөө тэгдэм билээ. Энэ тэр бомтонгууд, энэ нөгөө мундаг бизнесмэнүүд итэр ингээд бүр дэндүү ингээм амьдралтай гэж ярьдаг юм бил. Би бүр тэрийг хэд хэдэн шивэд усудаас тэгээд ингээм амьдралтай гэдгийг юугаар сонсдог гэхээр зүгээр л метро цуг явж идэг. Тэ? Зүгээр амар хуучныхаа үндэснийхөө үйлдвэрлэлийн Volvo машин авч идэг. Одоо амар нөгөө Ferrari тэдэрт бол хэд хэдэн Ferrari-г аваад унах тэ. Ингээд юу байж идэг гэж их мөнгнүүд бол байгаа. Тэгээ тийм ингийн амьдралтай маш тийм минималист амьдрдаг гэдэр учраас тэтэр бол тэр хүмүүсээ үзэн ятгасаа илүү айгүй хүндэлдэг юм шиг надад харагдсан. Тэр ИКГ-ийн өвгнэг бол амар сайн хүндэлдэг штеп. Тий. Аа монголчууд маань болохоор яадаг вэ гэхээр яг төшөг хилдгэр бол яг тийм ер нь бол жоохон тийм жоохон атарах уу тий чин атарах ч гэна гэдэг чинь атархаж ярьж ийна гэдэг чил тэр хүний хүлэн зөвшөөрөхгүй байгааг л илрэл үзтээ тий.
А өөрөө тэр тэнд хүрэхэд айгүй хол харагдаад байгаа учраас одоо тэгж атаархаж ярьж байгаа юм болов гэж би л хувьдаа тэгж дүгнжилчихэ. Тэ. А миний хувьд бол нэх одоо ёстой төвшөлтэй адилхан нэг одоо баян хүн байлаа гэд надаас илүү мөнгөтэй ч юм уу эсвэл надаас илүү машинтай амар орд харшид амьдрлаа гэд би одоо тэднээс татаархаад ингээд ёстой л нөө миний амьдрал гай болов бол одоо тэр нь тэгж нэрвтэй ингээд их шаардлага байхгүй болов гэж бодтгий. А зүгээр харин яг шивэдүүч шиг тэр одоо санхүүгийн одоо ёстой л эрх чөлөө бидний хувьд ч гэдэг эрх чөлөөнд хүрсэн гэж харж байгаа тэр усуд а мэдээж тэр усуд бол өөрсдөө санхүүгийн эрх чөлөөнд хүрсэн гэж харддаг байх л та. А зүгээр тэгж боддог усуудыг зүгээр хүндлээл явж юм юм шиг санагдсан. Тэр бол амжилт гэхгүй яг үүндээ бизнесээ а одоо юу гэдэг тэр болтол ингэж одоо авч явсан байна. А дээрэс нь зарим нэг усуд би тэгт ичтэй зүгээр нэг юм өв залхамчлагч өв залхамчлагч гэдэг амар тэгж ажилт өв залхамчлагч байсан гэсэн тэр бизнесийг унгаахгүйгээр авч явж чадчихлаг бол бас хүндлэх хэрэгтэй байхгүй. Тэр чинь тэр нь суралцсан байна. А тэрэнд өөрийгөө боловсруулсан байна тий. Өвийг яаж залхамжлах вэ гэдэг чинь бас л том тэр маш том ухаан байгаа шүү дээ. Тэрнээс үүшээ. Тэр самрал хайшвал дорн самр хэдэн жил уугаал идэл татал дуусна шүү дээ. Самрах шиг амрах юм байхгүй гэсэн. Одоо би үү тэгж ярьж байгаа монгол хүнийг сонсож Трамп чи өгсөн өв залхамжлагч шүү дээ. Юу яриад байгаа тий. Тийм үү санийм сонсож ирсэн. За тийм л байна да зүгээр тавчхан өөрхөө хувь тодорхой гэж бодож хэлсэн хэлж байгаа хаал гэж бодож байна. За та өөрийнхөө талаар юу гэж бодож байна? Очроо. Би за мөнгөтэй хүн дуртай юу дургүй юу гэдэг тийм асуултаа хүмүүс биш үү дуртай л гэж хариулсан. Тий. Яг тэгэхээр хүн болгон хардаа өнөөдөр баг мөнгөний төлөө л амьдраад байна шүү дээ. Хүн болгоо ажил хийж байгаа тийм бүхэл бүтэн өдөрт байгаа 24 цагийнхаа 10 гаруй цагийг зөвхөн мөнгөнд зарцуулж байна шүү дээ. За үлдсэн 8 цагийн унтаж цаана үлдсэн байгаа 4 цаг одоо хэдэн цаг гэдэг нь тэр нар гэртэл зарцуулж байна шүү дээ. Тэгэхээр хүн болгоо мөнгө олохыг хичээдэг, мөнгө олох ямар хэцүүг бүгдээрээ мэддэг. Тийм. Тэгэхээр баян хүн яасан байх нь вэ? Маш их мөнгөтэй болсон байх нь шүү дээ. Тэгэхээр тэр мөнгөнд зүгээр орж ирээгүй. Тэр хүний хүндлэх хэвээр тэр хүний үгийг сонсох хэвээр. Би бол мөнгөтэй хүмүүст бол дуртай. Тэг зүгээр тэр мөнгө чинь ингээд гадраас ургаад ирдүү бид бүгдээрээ л мэдэн шүү дээ. Тийм биз дээ. Бид нар бүхэл хөдөлн 8 9 цаг ажиллаад ажиллаад нэг сарын 700 800 мянган төгрөг авч шүү дээ. Тэгээ баг тэр баян хүмээсээ авч байгаа шүү. Тэгэхээр тэр баячуудыг бол муулаад ах нэх одоо шаардлага одоо байхгүй. А дээрэс нь манай монголчууд бас тэгж ярьдэж таа мөө баян айлын хөөхттэй юм уу баяны шээс гэл. Нөө тэтэр чинь ч үртэл хар багасаа маш их юм сонсцсон, маш их юм одоо юу гэдгийг мэддэг те том болоод угаасаа л тэтэр чинь мундаг бол. Тийм учраас зүгээр л энэ бол 100% цэвэр хатаархахгүй. Аа мөө баян айлын батсан. Тэгээд аа мөө улс орноо худалдсан хүн, худалдсан ч юм уу үгүй ч юм бид нар мэдэхгүй шүү дээ. Зүгээр л тэр хүний 100% хөдлөмөр л байгаа. Маш их хөдөлмөрлөнө. Өнөөдөр та 800 мянган төгрөний цалин авч байгаа бол маш их хөдөлмөрлөлөө 8 сая, 80 сая, 800 сая төгрөг олно шүү дээ. Тийм үстэй. Та өнөөдөр хөдөлмөрлж байгаа хөдөлмөрөө 2 дахин нэмдүүд хэл таны 800 мянга чинь сая 600 төгрөгөл болох нь чаавс. Тэгэхээр бүр илүү хөдөлмөрлж ийж 8 сая, 80 сая болохоор байхгүй. Тэгэхээр тэр хүмүүсийг хүндлэх ёстой. Одоо манай Монголын нийгэм бүртэл одоо энэ баячуудыг үзэж чадахгүй юм болоод эхэллээ шүү дээ, тийм үү? Муусан баячууд бараг зайсан дөрөв товтлын мотлиж гэж хэж шиг. Яг үүндээ энэ баячууд ч л манай Монголын эдийн засгийг хөдөлтөнд оруулж байгаа шүү дээ. Тийм биз дээ? Тийм шүү дээ. Тэ? Тэгэхээр энэ хүмүүсээ за бүр ингээд одоо дээдлээд ингэдэг юм аа гэхэд дээдлээд нэг хаан шиг өргөмжлөдг юм аа гэхэд ядаж зүгээр одоо юу хмэр чинь те ажлын хийлгээ нэ ингээд нэг харааж өрөхгүй хүн шиг юм баймар л байгаад байгаа байхгүй. А тэгээ яг сая төвшөөгийн хэлбэр яг одоо нөгөө шивэд австрид идэрт байгаа баячууд болонгууд одоо ингийн байдаг гэдэг нь Америкч гэсэн бас ялгаа байхгүй ингийн л те. Гэхдээ тэдэр чинь үе дамжсан баячууд байхгүй. Бүхэл бүтэн 4-5 үеэрээ мөнгөтэй байгаад үдцэн хүн тэр сонирн биш шүү дээ тий. Тэгэхэд одоо манай Монголд ч нэлээд баг нэг л үе явж байгаа шүү дээ. За одоо хоёр дахь generation хоёр дахь одоо ихний баячуудаас төрсэн хүүхдүүд одоо баг нэг хоёр дахь л дөнгөж эхэлж шүү дээ. Тэд нар ч л одоо маний дүүцтэй. Маний дүүийнхэн биз дээ тий. За яг маний дүүийнхэнд бол баяц цөөн бар байхгүй шүү дээ.
тий. Тэгэхээр одоо юу гэх юм. Эхний дөнгөж эхний үедээр л явж байгаа юм болов уу гэж бодоод байгаа юм. Тэгэхээр хүмүүс чинь мөнгөтэй байж үзнэ. Мөнгийг үрэн аа ийм байдаг юм байна. Тансаг хэрэглээ үзнэ. Тэгэхэд энэ Европын баячууд яах 4 5 6 үеэрээ мөнгөтэй байсан. Машин ямар анх бараг л машин үйлдвэрлэж гарч ирэхэд л одоо умжижсэн баячууд байгаа хөөхгүй. Тэгэхээр одоо энэ чинь нэг сонирхолгүй болчихлоо шүү дээ. Тэ. Зүгээр л компани 4 5 үед амжсан компани дээш нь явуулах. Тэгэл одоо доктортой явуулах. Тэ, доктортой явуулах гэх зүгээр л нэг тийм болчиход байгаа. Тэрнээс шиг ингээл яг нь шинэ үеийн баячууд байна л да энэ Америк гэж гисэн тэгэл усан цаваа тэ. Ялангуяа одоо энэ тамирчид чинь гинт гарч ирэхээр тэгдэг шүү дээ. Урлагийнхан, морлогийнхан ч юм уу тэ. Бас өмнө мөнгөтэй байж үзээгүй юм чи яах вэ? Аа хамаг мөнгө усан онгоц болгоод, онгоц болгоод, хаус итэр аваад тэнэгтэн тэнэгч байгаа л тэгэл нэг 5 жилийн дараа мартагтаал дампуурэн шүү дээ. Тэгэхэд яг энэ бизнесийн салбар дээр үйдэг одоо энэ Америк баячууд бол тэгэл үе танцсан баячууд. Оо ингийн. Аа нэг хаустай. Хөөх нэг машинтай тэг бол. Тийм учраас баячуудыгаа хүндлээ. Аа хүндлээ юм. Хүндлээ дахин хайлын шүү гэдэг. Хүндлэхээс илүү. Тий. Би эдрийн зүгээр би нэмэт хэлчихв. Очроо зүгээр яриад. Би болцсон болцсон. Би зүгээр хүндлэн гэдэг маань юу хэлээд байна уу гэхээр эдний сэтгэлгээнд байгаа аахгүй. Эдрийн сэтгэж байгаа сэтгэлгээнд а дээрэс нь тэр олон улсуудыг цалинжуулж ажилуулж байгаа чадвар хоёрыг л би аягүй хүндэлдэг аахгүй. Тэг. Эдрийн сэтгэж байгаа сэтгэлгээ чинь бүр ингээд шалан ондоо сэтгэж би одоо Монголд л гайгүй мөнгөтэй төрөхтэй гэсэн бас ирээд бас нэг ганц хоёр улсуудтай ингээд уулзж гин. За тэгэл ингээд гадаад байгаа нөхдүүдийн түүх намтруудын ингээд юунууд ингээд уншиж муушхад ингээд нэг талаас ингээд цаанаасаа ингээд өгөгдлөөрөө төрцөн юм шиг улсууд байгаад байгаа байхгүй. Зотоо сэтгэлгээ нь юунд дээр ялгагч гин үү гэхээр зарим нэг монголчууд болохоор ийм сэтгэлгээтэй байдаг. Би үр хөвгтөттэй болчоод за энэ миний хөлийг хочих хөвгтэй. Энэ намайг хөгшөрсөн хойл тижээх хөвгт юм байгаа. А тэгтэл зарим мөнгөтэй сэтгэлгээ нь өөр усуд болохоор би хөвгттэй юу өвлүүлэх вэ? Өв үлдэх юм а бодож байгаа хөвгт. А зарим нь бол хөвгтэй хөвгтэрэ тижээлгэх юм а бодож. Энэ сэтгэлгээний ялгаа юм бэл. А тэрнээс биш баян хүмүүс сэтгэлгээнд тэр одоо мөнгөний эрхчлөлөө санхүүгийн эрхчлөлөө тийм үү мөнгөтэй усуд бол хизээч за энэ намайг өстө хөшөрхөд тэжээх хүүхд юм байна гэж боддог юм бэл энэ нь ямар өвөлдөж а энэ маань энэ миний бас гэсэн бизнесийг чаашаа авч явах уу гэдэг дээр л төвлөрдөг юм бэл тэгээ энэ дэр л ялгаа байдгийн байна да гэж би харж яасан байхгүй тэг штэ одоо манай монгол аав ээжс чинь тэгдэг штэ за хүүхэдтэй нэг ядч нэг байр аваад өгчий. Тэгээд нэг нүд дээр нээчихдэг юм байна. Машинтай олгочий гэдэгтэй. Тэгэхэд энэ Америк гэж аваад яаж юм гэхээр зүгээр ингээд нэг юм үйд амтсан нэг юм одоо компани тий. Одоо энд юм готлын засрын мухлаг л хийж байгаа байхгүй юу? Дөрөв үеэр ажиллаж байгаа гэж байгаа байхгүй юу? Өөрөө зөв баян гар. Гэхдээ одоо Сан Францискогийн даунтаунгийн зүгээр нэг болонд зүгээр тэнд баг 100 хэдэн жил байцсан ч хийж байгаа шиг бүр. Тэг бүр тийм тасаа готл засаа гэсэн мэт амар баян одоо. Хүм болгом мэднэ. Одоо тэгэл тийш чи хүм болгооч нь өстэй. Тэ? Өв гитрээс нь ахуулаад бүгд мэдчихэж байгаа юм чинь. Тэ, баг тэр хүм баг амьдралтай цаас сурчлага хийж үзээгүү гэж байгаа байхгүй. Зүгээр л ингээд хүмүүс ирдэг болсон. Тэ, яг юм. Юмыг тэгжил хийх хэрэгтэй юм шиг тий. Зүгээр нэг юм жижигхэн гутлын мухлагыг үе үеэрээ ажилуулж идэг тий. Тэш, тэш тий. Тэгэл тэр нь өөрөө нөгөө нэг юм бүр брэнд болчдаг. Тэгээ. Одоо тэрүүгээр идэв чи доржийн гутал засвар гээл бүгд очиж идэг, доржих стой засдаг гээл аа. Тэрүүгээр чи идэв чи бас их өрсөлдөн. Оо эн чин манай тэд хүү юм бизнес те бас нэр яг ярихд бол тэр бизнесийг ингэж олон жил авч явна гэдэг чин тэр хой хүнд нь өөрт нь бас их мундаг байгаа хөх үгүй юм. Энд ингээл авч засвар руу оронгууд л ерөөсөө л гайхуулж байгаа юм нь. Оо энэ одоо 1890 онд анх ингэж ирсэн. 1900 тэдэн онд ингэж ирсэн гэдэг л юм гайхуулж байгаа юм байна. А энэ манай өвөөгийн өвөөч гэдэг юм аа. Тэ тийм юм аа л гайхуул. Тэрнээс л манайх хамгийн сүүлийн техник технологиор одоо машин засаж янзлан мас гэсэн юм байхгүй. Зүгээр л хэдэн зуун жил доктор сурвалжтай ажилласан л гардаг. Бид бол ийм туршлагатай гэдэг цаана туршлага яваад байгаа байхгүй тий. Бид бол энд бол гашсан гэдэг юм хэлээд байгаа байхгүй. Тий. Тэгэхээр нэг суурин шоёл ерөнхийдөө ялгаа байна л та бидний нөгөө нүүдэлчин гэдэг юм. Т
тий. Дээрээс нь ард нэм жил гэдэг нэг Монгол төлөктний 100 орхин дээр тэр оч аргалын гардаг нэвтрүүлэг байдаг шүү дээ. Хүмүүс чинь аа мууса муу оч аргал маргал ял хараагаад ерөөгөл манай Монголын хамаг тендрийг аваал гэсэн. Би тэр хүн гэж явахгүй шүү. Сард би хідэн нэр бүм төрний цалин тавьдаг гэж. Жилдээ би хідэн их найдын татвар төлдөг гэж. Оо бүр тий. Тэр чи хараагаад бах юу байгаа юм бэ чинь дээ. Тий шүү дээ. Аа. Тий. Хайрлах хэрэгтэй байхгүй юу? Тийш дотны солонгосын хүртэл харахад хідэн баячууд хідэн том компани корпорацууд л ийм болголоо шүү дээ. Тийм биз дээ. Тийш дээ. Солонгос өөрөө тэрийг арт өмнө мэдээд өөрсдөө амар хүн. Мэдээс байгаа. Тий, мэдээд байгаа. Тэр группийн захирал гээл. Йоо, тэр сая нөгөө дэлгүүний өдр тэр дүүдэр очих маад үчин тэр нөгөө Hyundai-гийн салбар нөгөө имлэг ажилтан. Тэгтэл тэр имлэг нь өөрөө Асан гэх тэр имлэгч өөрөө Hyundai-гийн одоо одоо ажилчдад хамгийн анх зориулсан имлэг юм байл та. Тэгээ тэр дотроо ингээд тэгээ тэр чинь ингээд өргөж авсараа олуулсан амар том имлэг болсон юм байна. Тэгтэл тэр хүний түүхэн музейн тэр имлэг дотроо байна. Тэгээ тэр нь ингээд манад үзүүлсэн чи ёо зүгээр л хүндлэхгүй байхыг аргагүй хүн биш. Тэр яа харахгүй солонгосын энэ өнөөдрийн энэ хөгжилд бас яа харахгүй Hyundai гэдэг юмгээ одоо энэ өөрийнх үүсгэн байгуулсан компаниараа болов яа харахгүй хөгжилд нь маш том хөрөнгө оруулалт хийсэн. Хөгжлийнх нь нэг хэсэг нь болж чадсан баг. Аа яа гэж. Амар юм байна. Тэр нэг гавьят мавьят одоо бизнес чи бизнес ч одоо гавьят мавьят юу гэж яддаг бол өгмөр юм тийм ээ. Тэг харин энэ бизнес эрхлэгч хөдөлмөрийн баатар бизнес байх гэдэг. Тэг хөдөлмөрийн бол тэр энэ нэр үнэхээр тоглоом яг үнэн байхгүй. Жилд тичнээ татвар төссөн жилд одоо тичнээ хүний яг сар болгон цалингийн өгсөн хүнд одоо шууд шагнадаг байх хэрэгтэй. Яг бизнес эрхлэгч эдрэгэл нэг тиймэрхүү юм бид. Гэтэл бүр ингээд бүр онцгойлон тийм усуд тийм шүү дээ. Шагналын орон зүгээр татврын хөнгөлтөй нөхцөл үзүүлэх юм бол илүү их шагналаас дээр шүү. Шагнал гэж юм нэрэ тэрийг дараа бас ярмаар санагдаад байдгийг. Зүгээр нь болоод өнгөрөх тийм. Аа. Аа ихсэл айсан уу? За төсөө өөрөө юу гэж бодох юм те? Баян хүн дуртай юм уу? Дургүй юм уу? Та үгүй яах юм уу? Яах юм гэдэг те? Надад бол нэг дуртай ч юм байхгүй, дургүй ч юм байхгүй. Тэгээ би дургүй хүмүүст бол би дургүй, муулж байгаа хүмүүст бол би дургүй байдаг байхгүй. Яг л тэгвэл тэр хүний оронд өөрснөө байж үзээгүй. Гуру замаар мөнгө олчих ин ч гэсэн яг үндэ яг би дээр дэмжиж байгаа юм биш. А гэхдээ энэ нь хоосонгүй үнийл асуудал байгаа байхгүй гэж ч юм болоо те. Тий. Одоо би ганцхан шийдлээ. Би халаасны хулгайч мулгачд ерэн дуртай байхгүй шүү дээ. Тэгэхэд би нэгдүгээр курстэй тарихи автобус зогоо нацаг дөржийн номосоо явж байгаа заа. Би анх юм карт авсан байсан автобусны карт. Тэгээ өргөн өмд өмсдөг өргөн өмдний нардлын кармач амар том байдаг шүү дээ. Тий сул. Тий миний төрөвчөд тийш гадсан чи бүр яролт нь очиж шүү дээ. Ахуд хэзүү шүү дээ. Тэгээд автобусны дотор дөрвөн хүн явж исэн заа. Би голын аалган дээр зогсоод тэгээ миний хажуу талд нэг залуу зогсож байсан. Тэгээ ард талд хоёр хүн сууж илүү өдөр шүү дээ. Тэгээд би автобуснаас бүхэн өмнө яг зогсоол руу ирэхээс за 30 секундын өмнө ч байноу ингээд нөгөө рефлексээр ингээд кармаго тэмтэрж үздэг шүү дээ. Нөгөө хулгайч зааж өгдөг гэдэг шүү дээ. Миний мөнгөнд байгаа гэдэг. Тэгээ би төрөвчөө тэмтэрж үзэж байжгаад 30 секундын дараа би буугаад нацаг дөржийн номоос ороод өмнөхөө үзүүлсэн миний төрөвч байхгүй болсон юм байна. Тэгэхэд би зэр халаасны хулгайчийг өмнөдөө биширсэн шүү дээ. За ястай чи шүүл гэж бодож байгаа юм чи. Нэр би тэр чин уур үнэлтэд мэдээж юм алдчихж байгаа юм чи те. Гэхдээ ингээд бодохоор тэр чи хавьяас байгаа байхгүй юу? Тэр оргийн чадахгүй. Тэр залуу надаас жоохон зайтай байсан байхгүй юу? Надад хүрээгүй хүрсэн бол мэдэрлээр яаж мэдгүй. Илвшид. Тэ тэр илвшин шиг яг энэ шиг ингээд бас нэг мөнгө олж байгаа тийм буруу аргаар олж байгаа ч гэсэн бас тэр авиас байж магадгүй. Тэгэхээр бид тэр хүндлэх ёстой хүний бол хүндлэх л ёстой байх. Гэтэ өөрөө яг мэдхгүй нөгөө нэг бусдын амаар ингээд нэг хүнийг буруутгаад байна гэдэг чинь бас хаашаа чи тэг зүгээр яг хуу би өөрөө ч юу н хаяа тэгж буруутгаж байгаа тохиол байдаг л та надаа. Гэхдээ л бас бид нар бодмоор л юм шиг байгаа. Мөнгөтэй болгом л бас нэг муу байдаг юм гэж бас байхгүй юм шиг байгаамаа. Хүн яаж мөнгө амжилтанд хүрсэн бэ гэдэг чинь бас нэг асуудал шүү дээ, тийм ээ. Маш их хөдөлмөрлөөд ингэсэн хүнийг бид нар мөнгөтэй гэдгээс нь биш зүгээр хөдөлмөрч хүн гэдгээр нь бас хүндэлж яхал хэрэгтэй гэж би боддгийн.
Тэгээс зүгээр нэг хүнтэй нийлээл би одоо тэр мөн баян наач өгсөн наач тэгээ тэгээ тэр мөнгөө тэгсэн гэж хэлээч гэдэг юм уу нэг тийм тийм ярэ мөрөө олж хонцгүй санагдаад ийм юм л да. Аа. Тэгээд яг хоо зүгээр нэг урайлаг маягийн юм хэлэхэд зүгээр үнэхээр муулдаг хүмүүс байх юм бол муулгын хооронд өөрснөө жоохон баяжих талаар бодож юмор байна тийм ээ. Аа. Амраа ажиллаж яхаар жоохон гар толгоо хоёроор ажиллаад бас нэг бага эдэн цаасаа нэг жоохон өсгөх тал дээр бодоод ер нь ингээл дансандаа жоохон мөнгөтэй хүний бодол ингээл их өөрчлөгддөг гэж би боддог байхгүй юу? Юу мөнгөгүй хүний бодол нэг өөр тийм ээ. Тэгээ байж л чи одоо миний дансанд за нэг 100 мянган төгрөг ингээд цалингаас хоол ундны мөнгнөөс гадна нэг 100 мянга сул байгаад байна шүү дээ. За тэгэхэд миний бодох бодол бас нэг өөр тийм ээ. Тэгээ байж л нэг сая төгрөгтэй олчих юм бол миний бодох бодол бас нэг өөр. Сая төгрөгтэй олчих юм бол би 100,000 төгрөгний 8-ны талаар би бодохгүй шүү дээ. Сая төгрөгтэй олж. Тийм шүү дээ. 100,000-ыг оруулаад 200 олгох талаар би бодно шүү дээ. Хамгийн багаар бодлоо. Тийм шүү дээ. Яг ингээд эндээс харангууд тэрийг хүний нөгөө нэг өөрт нь байгаа боломжоос шалтгаалаад хүний сэтгэхгүй ингээд улам яагаад явдаг юм шиг ба цаашлаад ингээд дахиад тийм ээ. Тэгэхээр бас нэг баяжсан ч юм уу амжилтанд хүрсэн хүмүүс юм бас нэг гол зарчим нэг юм байдаг гэж магадгүй гэж би боддог байхгүй. Бид нэр амьдрал дээр ч гэсэн яг өөрсөнд анзаарагддаг шүү дээ тэр чинь. Дансанд нэг 5 төгрөг байх юм бол гой 50 болдог өстэй. Тийм шүү дээ. За нэг 100 төгрөг байгаад одоо тэгээд хүү мөнгө чинь бол нэг тэгчэнтэй. За тэр тэгээд ингээд гал хүний яриа мөрөө сонсоод бас дотор өөрийнхөө мөнгийг бодоод нэр өстэй. За нэг тийм бизнес өгшөн гэж за энэ би чийшээ баг оруулчтэй явах юм байна та гэсэн юм бодоод аа. Тийм шүү дээ. Тийм тийм болохоор бас нэг хүн арга хатгалж вакцина руу мөнгө хийч гэрсэн юм өстэй. Хөөе. Ашигтай байна гэдэг. Аваас мөнгөтэй байгаа байна да. Коронагийн вакцина руу мөнгө хийч гэрсэн. Тэр тал малаар нь юус зүгээр сайн хүмүүсээс бодчих хэрэгтэй гэж боддог байхгүй юу? Ер нь бас тийм учраас баг нь баг гэлтгүй ихнийг гэлтгүй хадгаламж нээлгэцгээе залуусаа тийм ээ. Өөртөө биш юм аа гэхэд үр хөвгөдтэй хадгаламж нээлгээрээ. Хэрэг болох үедээ хэрэг болж л таарна тийм ээ. Гэсэн чинь олсон 5 төгрөгийг идээд дуусгах юм бол дор нь идээд дуусна нь шүү дээ. Мөнгө үр шиг гой амархан юм байхгүй шүү дээ. За өөр юм ба. За би бас нэг тоо хэрвээ яраггүй боломжийг ашиглаад дахиад нэг 100,000 сунгацвал ямар вэ? Зүгээр шүү дээ. Ямар шүү дээ. Аха. За би тэгвэл бас нэг яг мөнгөтэй холбоотой нэмээд нэг юм асуучих бол. За. Одоо ингээд би энэ дэр гайхад идэв энэ дэр тоо яг явсан юу гэж боддгоо. Одоо манай Монгол улс чинь газрын доорстой зэрлэг баялагтай бид баян улс гэл тэгээ яриад идэхтэй. А тэгтэл баялаг нь өөрөө яг баялаг мөн үү гэдэг дээр бас ингээд эргэлзээд байгаа байхгүй. Нөгөө нүүрс баялаг гэдээ за газрын доорхгүй баялаг нь юу байгаа гэхээр алт зис нүүрс гэл тэгээд байгаа байхгүй. Тэгээ энэ баялаг юм бол тэгээд окей яагаад вэ натхад доллар болгоод байгаа. Доллар тэгвэл баялаг л биш тэгээд тий. Бид бол газрын дор доллар байгаа мөн. Тэрийг доллар болгочоод эсвэл валют болгочоод тэгээд бид нар одоо энэ бол баялаг гэхэд байгаа байхгүй. Энэ тал дээр тоо юу гэж боддог вэ? Аа заавал тэрийг доллар болгох баялаг тэгвэл тэргээрэл тэгвэл баялагын жинхэнэ утгаар нь баялаг болгоод та яг баялаг утгаар нь те тэр нүүрсийг өөртөө жинхэнэ одоо дахин боловсруулад би бол тэгж бодоод байгаа юм. Тэр нүүрс юм уу тэр доор байгаа алтыг аваад тэр доллар болгоод а энэ бол одоо бидний баялаг юм а гих биш. Жинхэнэ утгаар нь баялагын төвөл гаргаж авчаад зарж биш өөртөө шинээр хийж баялаг болгооч ээ гэдэг имийг яриад байгаа ярмаар юм шиг надад санагдсан шүү дээ. Та хоёр энэ талаас нь бодож юу нүцсэн үү? Тэвэлөө өөртөө тэгж бодож байгаа юм байна. Би зүгээр нэг л юм бодод тийм бид нэр гадраа ухчихын одоо баялаг гаргаж ийн гэл одоо тэр одоо газрын өмд металлууч гэдэг юм уу юу гэдэг юм. Эдэрч мас л цаг хугацаатай хэмжээтэй л юм байна шүү дээ. Тийм. Аа. Тэг чи байгалийн байгальтай л байх хэрэгтэй үст дээ үг нь бол. Тийм. Тэрний оронд бол хэрвээ үнэхээр боломж олзаан байдаг бол би төр засгийг жижиг дун бизнес эрхлэгчдийг л дэмжээсэй гэж боддог байхгүй юу? Аа. Зүгээр л татвараар л дэмж. Татврын хөнгөлөлтөө нөхцлөөр ч гэдэг юм уу? Тат орчноор ч гэдэг юм уу те? Мөнгө тарах биш үү?
зүгээр л жижиг дунд бизнес эрхлэгч шинэ гарч ирж байгаа одоо энэ стартап гэж яриад нь шүү дээ. Одоо анхлан бизнес эрхэлж байгаа хүмүүс. Эдрийг л хэрвээ төр үнэхээр гоёор дэмжиж чадхал юм болоод за ёстой одоо тгийж хийж болдго юм уу болохгүй юм уу зүгээр төртөө дүргүү залуучууд болвол ингээд энэ амьдралыг гоё болгох надад тийм боломж харагдаад идэв байхгүй юу манай улс шиг юм гоё улс байхгүй шүү дээ Монгол байхгүй юм юу байгаа юм бэ юу ч байхгүй яг үүндээ одоо Европод энэ кафе одоо янз бүрийн кафе хаус ч гэдэг юм уу хоолны газрууд байж шүү дээ одоо янз бүрийн сонирхол одон Монгол бүгд л байна гэж шүү дээ Очоод нэг тим хийчихсэн тим байдг юм болов уу байгаа шүү өгшөө наа чи тэнд тэр юуны тэнд байдаг штэ гэд бид нар тэгэхээр юм маш хурдтай юм шиг санагддаг хөөхгүй надад маш хурдтай юмыг маш хурдан гаршуулж чаддах гаршуулд юм уу юу гэх юм одоо нэг тим энд л нэг юм байх шиг байгаа уул нь бол тэр маш хурдан газар дээр нь буулгаж хурдан ажил болгож хийж чаддаг тийм ээ энэний гой дэмжчих юм бол жижиг юмнаас ч гэсэн ингээл цаашаага бүх юм юу яшигэл цэцгэлэл ингээл нөө том хүрээнд ордог байх гэж би бодоод идэх юм л та. Одоо нэг жижиг одоо юу гэдэг одоо мотор дугуйч гэдэг юм уу дугуй хийж байгаа залууг л дэмжил дээ. Тэрийг амар дэмжил дээ тултална. Тэгэл Монголын бизнесээс бүх хожаа дугуй байхгүй болгоо л доо. Тийм үстэ. Тийм шүү дээ. Дүн дэмжсэн шүү дээ. Тэгээд им аав шүү. Тэгэхээр 3 сая хүнтэй монголчууд дугуй хийн. Тэгээд бүхэн дугуй авчихаар тэр залуучи энэ хоосон төвш болвол ганцхан дугуй хийхгүй шүү дээ. Болно шүү дээ. Тэр чинь зах зээлээ алдахыг хүсэхгүй шүү дээ. Ийм гой дэмжээд ийм ашиг орлоготой байхад одоо би дугуй хийсэн юм чинь моцикл хийгээд үзүүл яах юм гээд тийм шүү дээ. Эхлээд мопед энэ дараа нь моцикл энэ тэр чинь дараа нь тэгж байгаа яагаад Монгол ер нь машинтай байж болдгүй юм бэ? Монгол машин хийхээр 3 сая хүнтэй байна. Тэгвэл би машин хийгээд дэлхийн зах зээл гарья л та. Тийм шүү дээ. Яагаад үл тэр залуучи мөнгө өш шүү дээ. Машин хийх мөнгө тэрэнд Тэр тэгээд Монголд өксөрдгөө мөн гэхэд гадаадад өөрийнхөө бүх юмыг өөрөө бодож сэтгэж олоод эрхийн авангуудаа гадаадад очиж машин өксөрдөг үйлдвэр дээр хямдхан бол тэнд өксөрлж яагаад болохгүй юм? Болохгүй юм биш аахгүй да. Ганцхан дугуйнаас жишээ нэг ийм юм ингээд ихлээд одоо инновац гэдэг имийг л ингэж хийх боломж байна гэж би боддог байхгүй юу? Наадхи ч л хилээд байгаа байхгүй юу? Газрын доорх юм чин Монголын баялаг биш юм аа. А хэрвээ үнэхээр газрын доорх ямыг Монголын баялаг гэж бодоод байгаа бол чичээ баялаг баялгаар л байх хэрэгтэй. Тэрийг чинь доллар болгож хувиргаад долларыгоо бид нар баялаг ч юм уу валютагаа баялаг гэж яриад байгаа шүү дээ. Тэгвэл заавал газрын доорх юм авахж бид нар валют биш энэ саяны хилний хилснэр ямар нэгэн инновац ямар нэгэн одоо гоё айдэч гэдэг юм уу тийм ямар л бид нар өөрсдийнх эх орныхоо баялагийг бүтээх ёстой юм шиг санагдаад байна. Одоо тэгтээ бас нэг ингэж бодохоор бас хэцүү өгшөө. Яг бол бид нар яг нөгөө улс төрийн орчинд нь өөрснөө байхгүй тэр талаараа мэдээлэл дутагдaltaа болохоор бас зүгээр яг бид нар бодохдоо бол бид нар ч яг би бол бодохдоо тэгж болоод байгаа байхгүй. Ингиж жижиг дунд бизнесийг ингэж дэмжих юм болоод боломжтой байж болох юм байна гэж бодоод байгаа. Гэхдээ өнөөдөр хүртэл ганцхан газрын баялгаа ухаад гал унтраагаад явж байгаа бол яа нэ улс орон тийм үстэ. Энэгээр л энэ улсын хором бүх юма торгоогоод ингээд явж байгаа бол яах вэ? Тэрийг би мэдэхгүй байхгүй да. Би бодохдоо л нэг тийм амархан бодоод иж усмагдгүй. Тийм болохоор зүгээр яах вэ? Яг юм тэн дээр одоо төрийн төр том механизм мөнгөний эргэлт яаж явд юм би явж юм би өөр эдийн засгийн хүн ч юм уу эсвэл одоо тэр ямар нэгэн мэдээлэл байхгүй болохоор мэдэхгүй зүгээр миний гаргаж байгаа гаргалгаа бол газрын доорх баялаг гэхээсээ илүү газар дээр байгаа хүмүүс чинь баялаг бүтээж болох юм аа гэдгийг л хэлгээд байгаа товч санаа л та ер нь бол тийм. За очроо юу гэж бодож байгаа юм? За зүгээр би сая бодлоо л та их ингээд л бодож үзлээ. Монголын баялагыг бүтээхэд бол бидэрт мөнгө хэрэгтэй. Яг одоо сая төвшөөгийн ярьж байгаа тэр бүх үйлдвэрийг бий болгохын тулд бидэрт мөнгө хэрэгтэй байна. Бидэрт мөнгө байхгүй шүү дээ. Тэгэхээр бид нар гадардаас баялагаа зарж ийж мөнгөтэй болоод дараа нь төвшөөгийн тэр хилээд байгаа тэр үйлдвэрүүдийг бий болгох гэж жихэн баялагийг бий болгох гэж байна шүү дээ тийм ээ. Би тэгж ойлгож чинь зүг. За чи тэгж ойлгож чинь за. Тий. Тэгэхээр энэ газар доорх баялагийг ашиглана. Зүв ашиглаж чиж дараа чи яг жинхэнэ Монголынхаа баялагийг бий болгох.
Одоо юу гэдэг манай Монгол хэрвээ энэ газар дээр хоёулаа тав дахь бүгднийг хаага хайчих юм бол Монгол илгээрэх хэвчих нь бас л энэ шүү дээ. Бидэд мөнгө байхгүй шүү дээ. Бид нар дотоод дээр үйлдвэрж байгаа үйлдвэр байхгүй. Бид нар төмсөөч одоо өөрсдөө тарьж чадахгүй байх. Тариагаач бид нар 100 өөрсдөө яаж чадахгүй шүү дээ. Хангаж чадахгүй шүү бидэд мөнгө байхгүй. Тийм учраас зүгээр л энэ оюут толгой таван толгой газар доорх нүүрс алт зэсээ зүгээр л яг л 100% одоо арт иргэдийнхэн төлөө зөв ашиглах юм бол тэр чинь тэгэл баялаг л болж одоо яг Монголын цэвэр баялаг л болж өөрөх гэдэг хэрэггүй тийм үү. Гэхдээ нэг талаасаа харахаар зөв юм шиг нөгөө талаасаа харахаар яг наадах юмий чинь ууг нь бид нэр дэмжээд яг сүүлийн 10 жил бол яг ингэж зөөж газар доорх баялгаа л идэж амьдрлаа штэ. Тэгэхэд ямар нэгэн ахиц гарах ёстой юу? Тий, гарах ёстой. Тий, тэгэхэд нэг тодорхой хугацаатай байх ёстой. За бүгдээрээ мөнгөгүй байна. Тий. Бүгдээрээ газар доорх энэ нүүрсээ хэтд рүү өгөөд тэдэн 15 жил. Тий, одоо тэдэн жил өгөөд тэрнийхэн дараа хөрхөө мөнгөтэй болохоор бид нар газар дээр байгаа иргэдийнхэн одоо айкун дээр суурилсан баялагийг бүтээеч гэдэг юм уу? Иргэдийнхэн юун дээр одоо тий хөдөлмөрийн үр шимн дээр бүт одоо юу яасан баялагийг бүтээе гэдэг юмн дээр тохироод ингээд хөгжлийг цаашаа өдөртөө явуул илүү зүг юм болов гэтэл энэ газар тоох нүрс бидтрийг 600 жил тэжээх юм байна. Энэ алт бидтрийг 100 жил тэжээх юм байна. Зүгээр энийгээ зараад үйлдвэрлэл бидэнд хэрэггүй ингээд л амьдрчээ гэдэг модул төр тавиад хөгжлөө тэгж тодорхойлоо явж байвал энэ өөр амар буруу юм шиг санагдаад байна. Тий, тий. Йоо, яг зөв. Тэрийг энэ оюутлагын таван толгойг буруу ашиглаад байгаа юм хідэн өвөнөр л байгаа дээ шүү дээ, тийм ээ. Тийм. Тийм. 60 оны өвчтэй өвөнөр л байна шүү дээ. Гэтэ удахгүй эдгэр ингээд явчих бах тий. 2024 он гэхэд бол 2024 он гэхэд энэ өвөнөр чинь нэг ч төрийн толгой дээр хинэж байхгүй байна гэдэг байгаа шүү дээ. Тий, одоо яг хэрэгтэй байна. Хэрвээ гарч ирвэл энэ 2020 он бол хамгийн сүүлийн шанс. А тэгээд 2024 онд эдрийн төч нэгж байхгүй а тэнд гарч ирсэн залуучууд нь харин яг ийм тодорхой бодлоготойгоор бидний тэр газар доорого баялаг болоод хөрх юм биднэрт байгаа бидтрийг 600 жил тэжээх нүүрс байгаа байх. Одоо яг энэ мөнгөөр зарагдвал. Гэтэ өнөөдөр бас ингээ коронавирус эдрэ гарахаар яг үндэ ингээд тэр нүүрсийг чахахгүй шүү дээ. Тэр алтай чинь алчиг хэрэггүй, нүүрс шиг хэрэггүй юм байхгүй шүү дээ. А тэгэхдээ бид нар өнөөдөр ямар нэгэн айдага ч юм уу, ямар нэгэн одоо үйлчилгээний бизнесээ бид нар борлуулж исэн бол одоо өнөөдөр бас ингээл одоо Facebook шиг те энэ Google гэдэг шиг бизнес нь зогсохгүй, улс их орноо хэрэггүйрээ тийжээгээр ингээд явж яж болохоор байгаа байхгүй юу? Тийм шүү дээ. Тий, тэгэхээр нэг тодорхой хугацаатай бүгдээрээ тохироотой ч юм ард ирэхтэй бүгдээрээ энэ нүүрсийг хэдэн жид яг ийм мөнгөөр тэр орон зарыг а тэгээд тэнчээс нэг тиймэрхүү ашиг гарах юм байт тэр ашигаар эргээгээд энэ одоо жижиг донд үйлдвэрлэх гэдэг юм уу энэ бизнесээ дэмжээд а тэрүүгээр бид нар одоо их орныхоо баялагийг бүтээе гэдэг юм дээр жинхэнэ баялагийг тий жинхэнэ энэ бол баялаг биш шүү а тэгээд яг үүндээ Монгол орны хөрсөн дорогоо тэр нүүрс тэр арт эдэр чинь байх ёстой газараа байжээж бид нар ирүүл саруул энэ ямар нэгэн байгалийн гамшиггүйгээр л амьдрч байгаа байхгүй яг үүндээ бол тийм шүү дээ. Цаа тутгаар бол тийм шүү дээ. Би бол тэгж л харддгийн. Яг зөв. Тийм байна да. За ингээд дуусах уу? Би аим сүултэн зүгээр мөнгө ярьсан учраас л өөрийнхөө эмзгэлж авдаг юм аа хэлсэн шүү тэгээд. Ийм л зөв зөв тийм. Сайхан уулзчихлаа. Тийм битгий энэ их стресс дээрээ гэж хэлмээр байна. За зөв ингээд дуусах уу? За тэгээ тэгээ. За тэгээ. Хэдэн цаг үргэлжилчихв? За бид нар нэг цаг 30 минут ярьчлаа тэгээ. Тэгээ бид гурвын ярьсан сэдвүүд дээр сүүл бонус болгож ярьсан сэдвүүд дээр та өөрсдөө үзэл бодлыг нэг үг илэрхийлээрэй. За тэгээ дараагийн подкастаар уулзцгаая. За. За.